За тэгээ та нар манай шинэ нэрийг уншиж байгаа хаа бид нар одоо яг уншихгүйгээр мэдгүй ямарч явж байна. Тэгээд өнөөдрийн сэдв гэх юм бол бас олон хүмүүсийн юу ч ярьдаг байна. За сайн байцгаана уу. Ингээд шинэ подкастын маань дугаар хэлсэн байна. Манай нэр бол энэ доор бичигдсэн байгаа. Харж байгаа тий. За subscribe дараарай. За нэрээ бодож олохоос өмнө подкаст хийж байгаа юм тий. За энэ ч бол тэнгис ирсэн байна. За өдрийн минь тий өдөөс хойш юм да. Өдөөс хойш. За тэгээд юу ярих ч бол өнөөдөр хачин жигтэй одоо зүйлсийн талаар ярилцахаар шийдсэн ба. Одоо жишээлбэл Малайзийн онгоц MH 370 одоо хүртэл одоо олдоогүй байсан байгаа. За тэр талаар та нар одоо юу гэж боддог вэ? Наач нь бол надад ерөөс ямарч тэгээ чам ламаа тийм биш. Арай өөр юм яар да. Чам та нар тамаатай өдөр Малайзийн онгоц. За тэгэхээр надад аягүй сонирхолтой. За тийм үү. За тэгвэл Бермудын гурвалжин гэж. Бермудын гурвалжин чийлс мэдэх байна. За тэгвэл шивээс ярих гэж үзсэн. Шивээсэрж болно шүү дээ. Чам ч гэсэн байна, надад ч гэсэн байна. Чинийх шивээс, минийх шивээс. Шивээс хийлгэж явах за хамт байсан энэ шивээсийг хийлгэж явах нь тий. Тэгээ энэ шивээс хийлгэх. Энийг ч одоо хэдэн хийлгэсэн бэ? Энд чинь 2012 за. Тэр ч одоо яа. Надад нэг асуулт байна. За. Пикачу мэдэх үү? Бүгд Пикачу мэднэ шүү дээ. Пикачугийн сүүлнийх нь төсгөлдөр нь хар өнгө байдаг уу? Байдаг. Яг бодит амьдрал дээр Пикачугийн сүүлний төсгөлдөр хар юм байдаг юм бэл. Бодит амьдрал яа. Гэхдээ одоо зүгээр шар юм билээ л сүүл нь. Тэгээ бидний тархин ингээд нэг хар өнгөтэй юм шиг үлдсэн байгаа. Би гэсэн үлдсээс хаа тэгээ Пикачугийн үнцэн анime мангагийн харсан чи хар юм байдаг болоо одоо хараад зэрэг. Зүгээр аянга байл. Бэж наач бодлоо харахгүй. Байгаа хаа үгүй. Байгаа. Тэгээ юунаас үүдэлтэй гэхээр одоо нөгөө бидний зэрэгэлтэй ертөнц гэдэг байгаа. Зэрэгэлтэй ертөнцийн Пикачу тарин тийм хар юм байж магадгүй. За ингээд бид хэдий. Тийм. Энэ нөгөө нэг юу л да. Мандала эффект гэдэг нэг тийм байдаг гэдэг хүмүүс ярьсан байлээ. Одоо масс олонхороо ямар нэгэн мэдээллийг буруу санах гэж байгаа байхгүй юу? Одоо бид нар ч ингээд Пикачу байгаа гэж бодцсон байна шүү дээ. Пикачу ч бас нэг өөр ингээд хартай гэж хар ингээд нэг юм юутай гэж би бодод байгаа байхгүй юу? Надад болохоор ингэ санагдаж байна. Нөгөө нэг чихнийх нь хар байдаг шүү дээ. Зүгээр тэр нөгөө сүүлэнд нь нөлөөлөлөө зүгээр бид нар өөртөө бас нэг жоохон тиймэрхүү байлаар тэгэхээр зэрэглэлийн ертөнцтэй холбоотой юм бол мэдэхгүй л. Гэхдээ яг хөө гэхдээ энийг ингэж тайлбарлах болох байхгүй юу? Гэхдээ зэрэглэлийн ертөнцтэй хамааруулж. Ер нь зэрэглэлийн ертөнц гэж амар гоё сэтгэлтэй. Бид нэр одоо өөр зэрэглэлийн ертөнцид хоёулаа бас яг нэг сууж байгаа. Гэхдээ тэр ертөнцийн хүмүүсийн арьсны өнгө нь өөр байж болно. Ногоо ч юм уу те. Тэгснээр яг ярьж байгаа нийтлэг. Тэгээ бага зэрэг юмнуудаар өөр параллел ертөнцүүд. ертөнц гэснээс надад нэг тийм санагдаад байна шүү дээ. Та нар dark matter гэж мэднэ үстэй. Тийм. Одоо ингээд энийг ингээд одоо чинь энийг ертөнцийн одоо энийг юм ингээд байнгын ингээд тэлж байгаа тэлээд идэг өлөө ингээд тэлж байгаа тий байнгын нэгмэр ингээд dark matter чинь ямар нэг энерги гарч ирэнгүүт ингээд орчлон ертөнц цааргүй ингээд юм тэлээл байгаа юм гарч ирд юм байлээ шүү дээ. Тэгэхээр тэрийг юм тэлтэнд нөлөөлж байгаа бас нэг юм хүчин зүйл байгаад байгаа. Тэр амар сан тий. Тэр юу вэ? Нөгөө нэг зэрэгцэн ертөнцийг нөгөө байгаа гэдэг таамаглал чинь яг тэрэн дээр гарч ирдэг байхгүй юу? Нөгөө анх нөгөө нэг тесрэлт ингээ үүсээд ингээд ертөнц ингээ үүссэн гэж үзчихсэн чинь ингээд нөгөө ингэж удажсэн байхгүй юу? Хүмүүс ингээд ямар нэг ингээ дээшээ шидлээ гэж бодсон шүү дээ. Тэнгуут амар анхныхаа хурдаар ингэж явж ирсэн аа ингээд нэг мэдгээд дэлхийн татах хүчээр ч юм уу тийм ингээд нэг юм хязгаарлагдаад буцаад ингээд доошоо унаад их тесрэлт ингээд тесрээд ингэж нэг ингэж сунгуудаа буцаад ингээ их өмгдөл болно гэж боддог байсан байхгүй юу. Тэгсэн чинь яг тэр нь яг үгүй байсан. Улам хурдаа нэмээ, улам л нэмээд байгаа. Ямар ч тийм нэг эрчин саарсан зүйл ерөөсө болохгүйгаа. Тэгээ энэнийг болохоор мультиверс дээр тайлбардаг байхгүй юу. Тэнгуут universe гэдэг юм чи одоо ингээ бүр ингээд гадна талаас нь ингээд аваад үзэн шүү дээ. Ингээд нэг юм бөөрхийн одоо нэг манай ертөнц чинь ингээд 93 гэрлийн 93 биллион ч одоо юу лээ? Тэрбум 93 тэрбум гэрлийн жилийн одоо өргөхтэй байхгүй юу. Ийм урттай гэрлийн хурдаар явах бол 93 тэрбум жил гэж яваа. Тэнгуут 93 биллион шүү. Тэнгуут шүү дээ ингээд яг тийм ингээ баахан ертөнцүүд ингээд бас ингээд
байж идэг ингээ энэ тэмдгүү яг ертөнцтэй одоо манай гариг байдаг шиг ингээд тэнгууд тэр босоод нөгөө ертөнцүүдийн татах хүч нь нөгөө ингээд тэлтэнд нь нөлөөлөд ингэж ингээд тийм юм юм лээ. Надад гоо тэр ямар санагдчихсан юм. Ямар ч л хэлсэн тэрийг ингээд юм хэлүүлээд байгаа нэг тийм өөр юм ажиллаад байна тий. Тэр нь яг юу гэдгийг мэддэхгүй. Тэгээ нөгөө нэг одоо нэг юм боо штэ. Бас хөвчний онол гэж байдаг байхгүй бас. String theory гэдэг одоо физик дээр ярих юм бол одоо бүр хамгийн сүүлийн үеийн одоо онол юм одоо бүр кваркас дот төвшнийх одоо тэнгуут тэр нь одоо юун дээр зэрэгцээ ертөнцийн бас тайлбарлагддаг. Тэгээд бас тэр dark matter дээр чинь бас зэрэгцээ ертөнцийн дээр тайлбарлагддаг. Тэгээд нэг амар олон ингээд зүйлсүүд зэрэгцээ ертөнц дээр тайлбарлаад даад тэгээд одоо тэгтээ бол бид нөгөө ертөнцийг ингээд нөгөө ингээд одоо шинжлэх ухаан гэхэр чи одоо юу шүү дээ ингээд өөртөө харж байгаа юмыг судлаа шүү дээ. Тэнгуут харж байгаа юмыг судалж чадахгүй болчихж байгаа байхгүй юу? Яагаад гэвэл нэг бурханд итгэхээс одоо нөгөө нэг байхгүй зарим хүмүүс тэнгуут ингээд математик тэшгэлээр заяо зэрэгцээ ертөнц байдаг гэдэг ингээд батлагдсан байгаа байхгүй юу? Бүр үү? Тийм. Зэрэгцээ ертөнц байгаа. Байж иж одоо ийм одоо энэ string theory юм монооч ингээд болж байна гэж үзэж байгаа байхгүй юу? Тэнгуут за тэгвэл наата практик дээр турших юу хий гэж байгаа байхгүй юу? Тэгээд туршин юмгууд болохгүй. Турших гэхээр яагаад ч бид нар одоо бүр тэгж тийм амар супер телескоп байхгүй болохоор ингээд ертөнцийн гаднахыг харж чадахгүй, ертөнцөөс гарч чадахгүй. Одоо галактикасаа цааш явхад зүр хэцүү. Ерөнхийдөө тийм байна. Тийм байгаа шүү дээ. Тийм байна. Тийм болохоор судалж чадахгүй. Одоохондоо нэг ерөнхийдөө нэг ийм ертөнц бол ямар ч ингэ нэг тэлсэн юм байгалаа юм биш үү тий. Тэр ертөнцийн гадна гэхээр одоо жинхэнэ зэрэгэл зэрэгэлтэй ертөнц. Одоо жишээл нөгөө тэр нөгөө кинон дээр гардаг шүү дээ. Marvel болон DC хоёрын ертөнц ингээ хоорондоо мөргөлдөөд нэг тийм нэг сайн байдаг шүү дээ. Яа Супермен чинь нөгөө Торын алхахтай тэнгуутаа Captain America бамбатай хамт үлддэг. Тэр чинь бол яг ингээ хоёр universe нь мөргөлдсөн байгаа байхгүй. Тэгээ тэр бол ямар сонирхолтой. Тэгээд наач юм болохоор яг сарай хийсэн юм тий хөөгөлтэй. Гэтэ ер нь бол бас нөгөө энэ нөгөө зэрэгтэй ертөнцийн онол үүснээс хойшоо ингэж нөгөө нэг юм тэгвэл ийм хүн байж болох юм, ийм байж болох юм гэсэн ярианууд үүснээс болж одоо би нөгөө Marvel болон супер баатрууд ингээм нөгөө нэг төсөөллүүд тийм ер нь байгаа гэж. Тийм бас орчин үеийн кинонууд бас нэг хүн төрөлхтний тархиг ч юм уу те сэтгүүг бас нэг юмд жоохон тасах гад бас тийм оролддог бох те. Би болохоор нөгөө ингэж боддог байхгүй. Нөгөө нэг олонлог ертөнцийн онол ингээд 1900 гад оноос би оныг буруу хэлж магадгүй. Тэгээ ер нь бол ямар ч яг энэ 20 дугаар зууны ихээр ингээ үүссэн байгаа байхгүй хүмүүс байж магадгүй. Тэнгууд тэн дээр ингээд хүн болгоно ингээ өөр ингээд янз бүрийн физикийн хууль өөр гэж байгаа байхгүй. ертөнц болгоо ингээд тесрэхтэй өөр физикийн хуультай тесэрсэн байгаа байхгүй. Одоо жишээлбэл манай физикийн хууль гэх юм бол татах хүч гэдэг одоо юу үлчээлж идлээ гэж бодоход нөгөө газар татах хүч нь арай өөр ч юм эсрэг тал ч юм уу. Эсвэл нэг уруу дараалалаар явдаг ертөнц байдаг гэж байгаа байхгүй. Одоо бид нар нөгөө нэг манайх ингээд тесрэхтэй ингээд өнгөрсөн цагаас одоо цаг гэдэг ирээдүйн цаг гэдэг рүү явж байгаа шүү дээ. Ингэж хэлж байгаа болохоор. Тийм болохоор ингээ ирээдүр явж байгаа. Тэнгууд ингээд өөр зарим газар болохоор ингээ зүгээр л нөгөө жишээ өнгөрснөөсөө ингээд ухраад ингээ яваад байдаг. Тийм явдаг гэж байгаа юм. Тийм өнгөрснөөсөө ухарж амьдэрдэг жишээ. Тийм ерөөдөө надаас нэг тийм хин ярьж илаа да. Нэг симфони ингээ сонсон шүү дээ. Амьд симфони ингээ сонсон шүү дээ. Ингээд тэр симфони ингээ сонсоход хүн яг ингээ бид нар бол зүгээр л ингээ сонсож штэ. Яг ингээ тэр ингээ мэдэрч урлагнаа ойлгож сонсдог хүн ингээ сонсдог гэж байгаа байхгүй юу. Өөрийнхөө яг одоо тэр үзэж байгаа энэ амьдралаасаа яг кино шиг ингээ амьдралаа буцаад ухрааж ойлгож сонсдог ч шиг. Тэгэхээр бас наа чи бас нэг тийм юм ухрах бас юутай төстэй яваа. Гэхдээ яг манай ертөнцийг тэхгүй л дээ. Тэгэд яг зөв тэгж бодож тэгж ингээ өнгөрсөн амьдрал руугаа ингээ өндийж тэг сонсож чаддаг гэж байгаа байхгүй юу. Сонирхолтой л юм. Тэгэд энэс үхлүүлээд би тийм супер хүмүүс одоо байж болох юм шүү гэдэг нэг хүмүүс ингээд гаргаад янз бүрийн тийм комик супер баатруудыг үүсгэсэн болоо гэж би бодсон байхгүй. Ер нь бол тийм байх бас магадaltaй гэж би бодож байна. Тэгэд энэ дээр бас өөр юу ярих гэж байгаа гэхээр нөгөө одоо өөр ингээд физикийн хууль дээр шүү дээ. Тэгээд ингээд за физикийн хууль ингээд явчлаа гэж бодоход сүүлдээ ингээд сүнс хүний дараагийн төрөл өмнөх төрөл мөрлөгдөх дээр юу гэж бодож. Тэрэн дээр би олон мультиверс байхад тэгээ өөрөөх юм би тэрийг одоо тайлбарлая заяа. За тэнгуут одоо зүгээр ингэж ярьж байгаа шүү дээ. За ингээд бид нар ингээд 3 хэмжээст ертөнцид амьдарч байгаа. Одоо манай ертөнц чинь ингээд 3 хэмжээст байгаа тий. Тэнгуут ингээд сүнс мүнсгээ явчих юм бол өөр хэмжээст бол өөр хэмжээст бол. 4 5 6
9 те магадгүй 120 130 тиймэрхүү хэмжээсүүд дээр бид нар одоо ингээд 3 хэмжээс ертөнц байна шүү дээ. Одоо ингээд ийм байж болох. Одоо ингээд бид нэг амьдарч байгаа шүү дээ. Амар ингээд амьдрал ингээд шаацснаа ингээд гоё ингээд амьдралын төлөө ингээд амар зүтгэж байжснаа те яадаг чи ингээд нэг тэний дараагийн левел нь магадгүй. Тэгээ өгсөн чи ингээд зүгээр ингээд 4 хэмжээс тийм өөр хэмжээс за хідэн ч хэмжээст байж магадгүй 10 10 хэмжээст нэг бистаа ингээд сэрснэ. Оо ямар тэнийг зүүдлээ вэ ч юм уу те тэгж босч ирэх. Тийм амар тийм байсан те. Бүгдээр ингээд найзууд ч юм уу эсвэл ингээд энэ хүмүүс аль хэдийн шал өөр хүмүүс эсвэл. Тэгсэн чинь зүгээр нэг газар бөөнөрө тагирж байгаа сэржсэн. Тэсний өөр хэмжээсээр ёо би сая бүр 3 хэмжээстэй шаажлаа гэж. Ёо би бүр 3 хэмжээсээр агш өрөөд ирлээ шүү дээ. Юу доотлын хэмжээсний өсрөө орно. Арай доош орцноо. Тэг 3 хэмжээсийн хүмүүс нь бүр жаам холгоо юм шиг үзэгддэг тий. Тэгэд ер нь бол бид нар өөр хэмжээст юм нэг ялгаж чадахгүй шүү дээ. Тийм тэгэхээр цаг хугацаа орон зай тэгээ энэ өөр шал харьцангуй сонин мандлууд байгаа байхгүй. Харьцангуй онолч өөрлөлтөө тэгээд яг нөгөө гэхдээ өөр хэмжээстүүд тэгэхээр бодохоор гоё юм шүү дээ. Чи ингээд амьдарч ийснэ зүгээр бидний ингээд зүү зэрэглээ байх магадaltaй байхгүй ингээд зүгээр ингээл амьдраа бишаасан чи ингээд ирсэн. Оо ямар тэнийг зүзүүлж вэ? Эсвэл зүгээр би ч тоглоом тоглож иж бодлоо. Яг Rick and Morty шиг. Тэ? Rick and Morty чи нэг газар ингээд очингуудаа нэг тоглоом тоглолдог шүү дээ. Тэгсэн маа зүгөө шаасан чи Morty нэг сэрэнгуудаа. Йоо би сая нэг хөгшөө амар өгөнтэй хамт байна гэж зүудлээ шаасан. Амар амьдраалцтай амар ингээд шааж явж иржсэн. Өгдөг ингэдэг гэж байгаа байхгүй юу? Зөвхөн баян хүмүүс л заяа. Дэлхийн зөвхөн баян хүмүүс л юуг вайрал болох уу, юуг вайрал болохгүй байх уу, юуг хэнийг баяжуулах уу, хэнийг баяжуулахгүй байх уу гэдгийг шийддэг гэж байгаа байхгүй. Тэгэхээр одоо юу гэх юм те медиа, сошиал медиа те Rick and Morty юм уу те энэ эсвэл Marvel-ийн cinematic энэ бүх юмнууд яг үнэхээр зүгээр хүнийг дасгаж байгаа ч юм уу эсвэл хүний тархийг ингээд нэг хайрц одоо бид нар ингээд гутлаас өөр юм бид нар сэтгэж чадахгүй шүү дээ тий. Гутлаасаа тийм одоо чинь бид нар ингээд хөлөндөө гутлын оронд өөр юм өмсч болтдог ч юм билүү бид нар мэдэхгүй байхгүй зүгээр. Тийм ер нь бол тийм тэрэн шиг одоо мэдгүй гутлаас өөр юу ч өмсч болох юм билээ тий. Тэрийг мэдэхгүй хахад одоо энэ Америкийн эдийн засаг ч юм уу эсвэл энэ ямар нэгэн медиа гэдэг юмар бидний тархийг ингээд тасгадаг ч юм уу, хомдог ч юм уу бүх эрх мэдлүүд нь тэр дээр байгаа хүмүүс байгаа даа байхгүй. Бэж магадгүй эсвэл хүмүүсийг бэлдэж байгаа байх магадaltaй. Надад би нэг амар сонирхолтой юм сонссон л доо. Нөө хүн ингээд үүссэн ингээд цаг хугацаа байхгүй юу? Одоо нэг юм хоёр юм тэнхлэг ба штэ. X хэвтээ X тэнхлэг дээр нэг хүн одоо цаг хугацааны тэнхлэг заяа. Хүн одоо үүсэд явж байгаа цаг хугацаа. Тэнгуут дээшээ Y босоо тэнхлэг дээр нь болохоор ингээд хүний оюун ухааны левел ингээд нэг юм үүсэж байгаа байхгүй юу? Тэгээ ингээ явж ирсэн ингээд ингэж одоо үе хүртэл 21-р 100 хүртэл ийм явсан байхгүй. 20-р 100 хүртэл ингэж тэгээ одоо болохоор яг ийм дээр ирсэн баг нэ. Огцом ингэ өссөн гэсэн. Харин тийм. Тэгээд энэ өсөлт нь ингээ бүр ингээд баг ингээ нисгээд байгаа гэж байгаа байхгүй. Ер нь энэ одоо яваа байдлаараа тэнгуут нэг хүмүүс нөгөө нэг дараачийн төлөвт ингээд шилжиж магадгүй гэж байгаа. Одоо ингээд тийм хүн ингээд анх ингээд сарвчин ингээд байсан шүү дээ. Яг сарвчнаас яг энэ он үүсгдэг л дээ. А гэхдээ ер нь зүгээр сарвчнаас үүслэе гэж бодоход за бид ингээд сарвчингууд ингээд анх ингээд явж байгаа те. Ингээд явж ийсэн нэг хүн ингээд нэг сарвчин ингээд арай жоохон өөрөө сэтгэж эхлээл тэнгуутаа ингээд нэг хэсэг ингээд сүргэн ингээд хүн болчих гэж байна шүү дээ. Тийм арай өөр тийм ганц юм дээр яадаг байхгүй. Тийм зүгээр ингээд за тэнгуут бас ингээд өөр хүмүүс ингээд өөрөөр ингээд амар сэтгэж ийсэн аа зүгээр одоо нэг тэр хүмүүс амар гин тухайн тоглолцол яг уу эсвэл тархиндаа нөгөө юу суулгаад одоо чип суулгаад заяа тэгсэн тэр нэг компьютертэй тэгээ тэр ингээд нөгөө бас ингээд хамт юмнуудаа ингээд зохицуулаад улам ингээд амар болоод тэгснэ тийм хүмүүс нь ингээд одоо нэгдснэ одоо энгийн одоо бид нар шиг ингээд зүгээр ингээд амьдарч байгаа хүмүүс юм шүү дээ ингээд музей үзэж байгаа юм шиг үздэг үлчилж байгаа одоо ингээд зүгээр ингээд уг нь ингээд амьдарч ингээд бодоод яваад байгаа заяа чинь яг үүндээ зүгээр ингээд нэг юм дотор ингээ орцсон. Одоо нөгөө юу шиг л гэдэг музей. Тийм дэлхий гэдэг музейнд орцсон. Ингээл зүгээр юм идүүл идчихэл тэгэл ингээл тийм болчихлоо. Сонирн байгаа сте. Наа чи бүр арай л дип болоо явчихлаа тийм. Гэхдээ ер нь л дип байх зүгээр шүү. Гүнзгий хаа. Гэхдээ бас нөгөө юу ярьдаг л та. Тэгэд бас нөгөө хүмүүс нөгөө харь гэрийнхнийг үгүйсгдэг хүмүүс үүдэн штэ. Та нар харь гэрийг юу гэж боддог вэ? Миний харуулахаар ийм зүгээр баталгаа байхгүй тий. Тийм бас
бас үгүйсгэж чадахгүй баталгааж байхгүй юм бид нэр уусаа яаж чадахгүй. Магадгүй л гэж хэлэх байх юм. Одоо чи сүнс байдагт итгэдэг үү? Би ер нь итгэдэг. Яагаад тэгэхээр нөгөө нэг гэхдээ тэр ч яг нэг сүнсэн даргалан гэж ярьдаг шүү дээ. Гэхдээ тэр бол яг шинжлэх ухааны хувьд нэршил нь бол нөгөө ядаргаа мадаргаанд орох юм. Эсвэл дээр ер нь зүгээр сүнс байдаг гэдэг. Ер нь итгэдэг. Гэхдээ би ч итгэдэг заяа. Нэг харж байгаа юм. Тэнгүүд яг сүнс байдаг. Би яг сүнс харж ирсэн үү? Харж байгаагүй. Сүнс шинжлэх ухаанаар сүнс байдаг гэдгийг нотлсон нь нотлоогүй. Тийм. Тэгсэн мөртлөө бид нэр сүнс байдагт итгэдэг. Гэхдээ яг энэ дээр болохоор амар нарийн янз бүрийн бас байдаг юм. Сүүлийн мэдээлэл уншиж байгаад бас энэ дээрээс нэмж ирвэл гоё юм байна. Тэгээ харин гэргийх болохоор ингэж байгаа байхгүй юу? Яг нөгөө дэлхий дээр ингээд за манайх чинь ингээд нарны аймаг чинь 9 гариг байгаа шүү дээ. За ерөнхийдөө бол ихэнх хос одны системтэй байдаг гэж аахгүй гаригууд дандаа 2 нартай гэсэн үг зөө. Тэгээ 2 нартай орж ирдэг. Тийм гот манайх чинь ганц одны систем бас ховор гэж байгаа. Ер нь түгээмэл байдаг нь яг хос одны систем гэж. Тийм гот одоо манай галактик дээр жишээлбэл амар олон тэрбум одоо однууд байгаа. Тэр од болгоно ингээд 7-оос 10 гаригтай гэж бодох юм бол тэгээд нөгөө одоо дэлхий чинь одоо ингээд нэг яг ингээд тохиомжтой ингээд бүст орцсон байгаа шүү дээ. Нэг юм нэг дулаан тийм үстэй ингээд солигдоод ингээд яагаад гэдэг амьдрал үүсэх боломжтой нэг баг одоо манай галактик жишээлбэл баг ингээд хамгийн доотлол нэг 10,000 ч юм уу байгаа гэж байгаа. Үгүй тийм тэнгууд тэрийг нөгөө нэг тийм олон юм дундуур байхад ганц тохиолдол төр дэлхий гэдэг юм дээр амьдрал үүссэн л байгаа юм чинь өөр нэг гариг дээр үүссэн л байгаа. Тэр нь бол тодорхой. Тэгтээ харин хурж ирсэн үү гэдэг тийм юу байхгүй. Тийм манай дэлхий дээр хурж ирж чадхаар уу гэж байгаа байхгүй. Хэрвээ харь гэрийнхэн ирлээ гэж бодоход яаж ч байсан ингээд нөгөө амар холоос ирж байгаа ойрын хавцаа нөгөө нэг амьдралтай гариг байхгүй шүү дээ. Тийм усэл хийж ирж байгаа. Тийм нэг тийм одоо од хоорондын аялал одоо интерстеллар хийж одоо хурж ирсэн гэсэн үг шүү дээ. Тэгээд бас тэр хар гаргийн хүмүүс чинь бас ингэж тэгхлээ хөгжилт хүрсэн үү гэдэг нь бас мэддэг шүү дээ. Хэрвээ ер нь харь гэрхийн ирлээ гэж бодох юм бол амар өндөр хөгжсөн байна л гэж бодох. Тийм, ер нь бол тийм. Ирэхгүй бол бид нарттайгаа адилхан түлээрээ тавьж байгаа гэсэн. Тийм байдсан бэлээ. Тэгээд бас нэг ийм онол байна. Энэ болохоор одоо шашинтай холбоотой. Жохон шашин руугаа жохон ойролцсон шашны өөр нэг хэлбэр гэж юм уу. За энийг дараа нь ярих заяа. Энийг бүр шашингээр амар том сэдв. Шашин чинь ерөнхийдөө бол юу юм бэ л те. Хүн ингээд амар олон ингээ хүмүүс анх үүсээ байжсэн чинь за хүмүүсийг одоо яаж дарж авах вэ? Тэ яг нэгтгэж авч явах уу? Тэ ингээл нэг хүн ингээл байжсэн чинь нэг хүнийг алаал тэ ингээл дургуунаар бол уудалцал тэ. Жохо хууль дүрм хэрэгтэй болоод ирлээ. Хүн мэдгүй юмнаас айдаг гэж байгаа байхгүй. Тэгэл дээр үед нөгөө ингээл аян маяг цахин гут ингээл аянгийн бурхан ууралж ин тэ. Аянг шүтээ Зевс. Тэгэл далайн төрлөг боллоо. Посейдон ингээл тэ ингээл ингэж явсан байхгүй иймэрхүү айдаг зүйлсээр ингээд шүтэж эхэлсэн байхгүй. Тэгээ тэрэн шиг ингээ хиймлэр орчин үед болохоор тэрнээсээ цаашаа ингээд байгалийн хийж юмсыг шүтэж явж байгаа сүүлдээ ингээд тийм санваартангууд үүсээд тэгээ тэд нар ингээд ийм бурхныг яалаа ингээ хүмүүсийг синхруулээд тэр нэг талаар айгу ашигтай. Одоо амар олон хүмүүсийг барьж аваа те. Олон хүмүүсийг барьж аваа. Тэгэхээр гин нүгэл хийх юм бол ингэж тамд очино. Ингэн гэх юм бол нийгмийн нөгөө зөв юм ийг яг гадаа. Чи хэрвээ заавал бурхан шашин байхгүй байх юм бол ерөөс болохгүй гэж байгаа байхгүй. Дэлхийн нийт хүн амын одоо 7-8 хэдэн тэрбум болчих уу? 7 тэрбум шүү. Юу лээ? 8 дод өгч байгаа тий. Сая коронавирус хийдэг өнгөө. Тэгтээ корон тийм ч яг яагаад шүү дээ. Тэнгуут бас тэрнээс ихийг ахуулчих гадад байсан. Тэнгуут ингэж байгаа байхгүй. Одоо 8 орчим тэрбум хүний 90% заяа. Бурханд итгэдэг гэж байгаа. Ийм байж бид нар дэлхий инх 50 байж байна гэж байна. Манай л болохоор бурхан юу гэж боддог вөхөр манай л болохоор зүгээр итгэл гэж боддог байхгүй. Тий, тэгэж бас болно. Тийм. Гэхдээ зүгээр яг байгаад ингэж шүтгүүгээр зүгээр итгэл найдвар гэж үздэг. Итгэл найдвар гэдэг юм чинь бас одоо манай л болохоор тийм сэтгэлийн хүч өгдөг шүү дээ. Тийм, сэтгэлийн хүч өгдөг шүү дээ. Гэхдээ яг бурхан ч гэдэг тэрийг одоо юу гэнэ ээжээр оруулдаг ч юм уу. Тийм, өөртөө итгэл өгдөг тийм юм оруулж болж байгаа. Хүнд нөгөө нэг ингэ сэтгэл зүйчээс гадна одоо гандан чинь нөгөө сэтгэл зүйчийг орлоод байна гэдэг чи яг энэ дээр гарч ирж байгаа байхгүй. Яаж байгаа гэхээр хүмүүс яг адилхан сэтгэл зүйч дээр очиж ингэж юу ярилцахгүй ч гэсэн шууд ингэ нэг асуудал гарлаа шүү дээ. Амар ингэ хүнд асуудал толгорлаа. Тэнгуут ингэ гандан дээр очингуудаа юу гэж байгаа байхгүй. Ном уншуулж байгаа байхгүй. Тэ. За миний ажил үсэг бүтээдэг ч эсвэл тэр маань ингэчлээ ингэ яамаа гэл тэ. Тэнгуут гараал явангуудаа тэ.
За ингээд бурханд ингээд би даатгцсан шүү дээ. Гэ бодонгот нэг юм ингээд амар хүнд ачаага ингээд ганд нэг авч өгч байгаа байхгүй. Тэнгууд тэр ачаал ингээ өөр дээр ирэхгүй байнгут бас нэг талаар ашигтай. Бас тэнгууд ер нь шашин болвол тэгэл ингээ олон хүмүүс ингэж барьж авах гэж л ерөнхийдөө үүсгэсэн зүйл. Одоо бол хүмүүс ойлгоод бас нөгөө нэг гал зорилгын эдийн засаг улс орныг яаж эзлэх үү, яаж төрнөглөх үү, яаж төрнөглөхгүйгээр яаж эзлэх үү, тийм яаж уусгах уу гэдэг. Одоо жишээлбэл Африк чинь өөр ингэ шашинтай байдаг шүү дээ. Тэгсэн чинь Африк одоо юу болсон бүгдээрээ юутай болчихлоо шүү дээ. Христ болсон байгаа тийм. Ингээл тийм ер нь бол эзлэл явж зөвлөнөр идэл зорилготой л тийм. Та. Харин Монголд бас зөндөө христэн шашин байдаг. Гэхдээ монголчин болохоор юу юм бэлээ? Нөгөө нэг шашны байгууллагуудаас татвар авдаг гэж байгаа байхгүй юу? Ерөөсөө. Адсан чинь гадаад болохоор татвар авдаг болно гэсэн шүү дээ. Харин тийм сая нөгөө нэг тэр нөгөө тэг ер нь бол одоо татвар авдаг болох ч айгу зөв. Тэгэхгүй бол нөгөө амар олон ингээд давхарцсан юутай бас жоохон мөнгө угаадаг ч юм уу. Ингээд тийм байдаг. Тийм байна. Британий анхны сансрын хэсэг чинь Хелен Шарман саяхан Observer гэдэг санд одоо ярьцлага өгсөн юм байна. За. За энэ хүү ярьцлаган дээр харийн хамтад одоо бидэнтэй зэрэгцсэн одоо оршиж байх боломжтой гэсэн ярьцлага. Зэрэгцэн амьдрал бид дэлхийд хар хувцснууд дэлхийд үү? Тий ер нь бид яагаад гэхээр одоо харгийнхан одоо бид нар ингээд ерөөхдөө өөрсдөө харгийнхан байхгүй. За тэгмүүд одоо өөр ертөнцийн гариг ертөнцтэй байгаа хүмүүс одоо бидэн шиг харагддаг. Одоо бид нар ч одоо ингээд хүн нэг 5 6 метрхүүд шүү дээ. Тэгээ бүр өндөр хүчсэн ингээд 6 метрхүүдээс сүнс хардаг шиг. Тэд нар шиг бидний метрхүүд одоо мэдрэгдэхгүй тийм амьтад байх боломжтой гэж байгаа юм. Бид нар харж чадахгүй үнэлж чадахгүй. Тэгэхээр наач нөгөө нэг өөр хэмжээс их болоо авчиж байгаа гэсэн үг байхгүй юу? Тийм байж болно. Угаасаа. Яг нэг оршиж байгаа. Би бас яг бас тэгж боддог хгүй. Ингээд давхар ингээд нэг ингээ оршууд дээр 3 хэмжээст нь юм байлаа гэж бодоход ийм их харагдчихлаа гэж бодоход бид нар нөгөө нэг 4 дахь хэмжээсийг харж чадахгүй юм чам. Тэр 4 дахь хэмжээсийн хүмүүс яг өөр хүмүүс байж болох. Тэгэхээр тэр харь гариг гэхээс илүүтэйгээр зүгээр өөр хэмжээсийн зэрэгэлдээ ертөнцөл юм биш үү? Зэрэгэлдээ ертөнцөөс ч зүгээр өөр хэмжээсийг гэвч. Хэмжээс болгон ч өөртөө гэсэн ертөнцөл. Мань болохоор бас тэгж бодоод идэв. Нөгөө нэг бөө мөрүүлгээд идэв шүү дээ. Тэр одоо баг байхгүй л байх л та. Гэтэ байдаг байсан байх гэж бодоод байгаа байхгүй. Байх боловч энэ бас яг сонин тий. Гэхдээ одоо нөгөө нэг тийм дээр онгод тэнгэр гэж ярьдаг шүү дээ. Тэр дээр байгаа хүмүүсийг би болохоор арай өөр хэмжээстэй хүмүүс гэж боддог. Зөв холбогддог тийм нөгөө ингээд нөгөө хідүүлээ яг тарих маркийг сайн бүр ашиглаж чаддаг. Тэнгүүд бид нөгөө үхээд зэрэгтэй биелсэн шүү дээ. Үхээд зэрсэн чинь өөр хэмжээстэй ингээд дараагийн level up хийдэг шиг тэр хүмүүсээс энэ ч 3D-д амьдарч хагаад 3 хэмжээстэй амьдарч хагаад үхээд дараагийн level up хийгээд арай өөр хэмжээс рүү орчоод дээрээс бид нартай тэгээд идэх ч юм уу. Тих бас боломжтой байхгүй. Тийм. Бас эсвэл ийм байж болж байна. Зүгээр ингээд бөөгээд байгаа штэ. Ингээд бөө ингээд яг ингээд тархиар ингээд нэг жоохон өөр дээш ингээд долгион ингээд өөр нэг долгион ингээд цацаад холбогдлоо ингээд гэж бодсон чинь тэгсэн чинь тэр нь харь гэргийнхэн байвал яг зүгээр гадаа зүгээр ингээд дэлхийн гадаа байж идэг заяа. Тэгээд энийг ингээд утас гэд бодож исэн чи яг өнө хэлэхэд хаашаа. Тагнуулын нэг хөрөж шүү. Гэхдээ айгуу санаа би нэг оцсон дээрээ саяхан юу лээ? Юуны талаар ярьлаа да. Тэгсэн чинь маргааш нь ингээд зүгээр Google нөгөө ad дээр гарч ирсэн шүү дээ. Тэгдэж шүү дээ. Наа ч одоо угсаа сонсдог болсон мөлий. Тэг бүх яриа би тэгж байгаа. Яриа бол мэдэхгүй байна. Гэтэ зүгээр ингээд зүгээр юм хайхаар тэр бол тэгдэг уусаа. Тэгсэн чинь айдууд нь гарч ирээд хайхгүйгээр зүгээр ингээд тэгтээ тийм туршил байдаг гэсэн тэрийг бол сайн мэдэхгүй байна. Гэтэ монгол хүмүүс тэр яриач байгааг хөөхтэй яг англи хэл дээр л байгаа. Гэхдээ би тэр юу ярьлаа да. Пицца ярьсан ч лөө. Тэгсэн чинь пиццаны юу гараад ирсэн байсан юм л да. Тийм. Гэтэ тэр бол тохиолдол ээж болно. Гэхдээ бодохгүй байна. Гэхдээ өөрөө бөөгийн шүтлэгтэй. Тийм. Тэгээд одоо нөгөө удмын тэр нөгөө улаач гэх тиймэрхүү ерөөдөө хүмүүсээ ер нь бол итгэх болсон шалтгаан нь айгүй сонирхолтой л та яг хараад байж. Одоо хүн одоо ингээ үнэмшигд айгүй хэцүү. Одоо ингээд хөдөө ингээ явж байгаа юм л та. Чанарт явна гэдэг үү? Тий, одоо ингээ хөдөө яваад нэг зан үйл маань юм хийж байгаа. Тэгж байхдаа ингээд гал төлж байгаа. Ингээд түүдэг гал төлж байгаад яг түүдэг галнаас ингээд одоо өөрийнхөө нэг үсгэн гараараа ингээд цог барьж байгаа байхгүй. Тэр цогийг идэж байгаа. Үүний дараагаар бол тийм цог мог идэж байгаа. Тэгмээд одоо тэр ямар ийчиж байдаг ч юм уу яг яадаг чи. За тэр нь ингээд бас нэг итгэх нөлөөл болж байгаа. Дараа нь ингээд бас нөгөө одоо ингээд юу яа. Одоо сарахад одоо арх
архийг ингээд нэлээд хэмжээгээр одоо хэрэглэх хүмүүс нь хэрэгэлдэг зарим нэг нь тэгээ хэрэгжилж байгаад одоо нөгөө одоо төгшөө гэдэг хүн байгаа шүү дээ хийхмэрч орчуулдаг юм тэр нь ингээд одоо та ингээд сархтаа аваад яваар гэж байгаа байхгүй ингээд сархтаа аваад яваараа гингүүт нөгөө биендээ оруулсан хүн одоо тэр улаач малаач гэдэг хүн ингээд үлдэнгүүт одоо тэр уусаа арх нь байхгүй болчих байгаа байхгүй наач яг тийм жижиг юм өдөрөө харсан юм тий наач одоо ингээд баталгаа болж байгаа үстэй тий энэ ингээд тэгэхээр чи баг одоо ингээд чи гэхдээ одоо ингээд наадахаа ингээд баг баталчихлаа шүү тэгэхээр одоо чиний баталгаагаар бол ингээ бөө ингээ жинээсээ байдаг гэд ингээ чи ингээ баталж ямар нэг юм далд хүч ч юм уу тиймэрхүү итгэхэр болж байгаа байхгүй тийм юм нүдээр үзэж юм уу хүн чинь тийм л дээ одоо гандангийн үүрэлгээ гаргасан шүү дээ энэ нөгөө итгэж байгаа хүндээ нөлөөлдөг гэж байгаа байхгүй итгэлийн хүч чинь хэрвээ яг энэ үнэхээр надад нөлөөлнө гэд хэрвээ тэр мийг идэж ч юм эсвэл ингээ зүгөө явж байгаа юм бол тэр хүн нөгөө амар хамгаалалт болж чадна итгэхгүй болохгүй гэж байгаа. Тэр нь болохоор пласибо гэдэг тийм эффект гэж байгаа. Одоо тийм хэдэн онд л нэг тийм туршилт явагдсан байт юм билээ. Нөгөө нэг хэдэн яг тоог нь нэрс хэлж чаддаггүй. Ямар ч нэг за нэг 10 хүн 20 хүн заяа. Нэг 10-ыг ингээд 20-д болгоод нөгөө 10-т нь болохоор зүгээр юу болгоцсон. Харгалзагч нар болгоцсон. Тэгмээд нөгөө үед ингээд нэг жоохон ингээд эхэндээ ингээд яаж байгаа нөгөө сүүлдээ ингээд жинхнээс ингээд нөгөөтгөө өнөмшөөд нөгөө нэг тийм сэтгэл зүйн тийм туршилт болж исэн гэсэн. Тэгээд за энийг бол судалж байгаад ярья. Тэгээд яг тэр пласад хүн яг гэхдээ итгэлээр яг өөрийнхөө биеийг ч юм уу хинж болно. Яа тэгэхээр энэ талаараас би бас нэг ном уншиж ирсэн юм байна. Нөгөө нэг хүний итгэл одоо нөгөө юу лээ нэг secret гэх ном байдаг шүү дээ. Тэрнтэй адилхан тийм юу итгэлийн тухай ном. Тэр нь болохоор Билл Гейтсийн нэг заавалж унших хэрэгтэй 10 ангит ном доос нэг номыг би ингээд зүгээр тэр номыг харжсан бохгүй. Тэгсэн чинь номын сантар интернетчул явж байсан чинь нэг ном ингээд дүтэн шууд харагдтiin. Тэгээ тэрийг ингээд аваад уншсан чинь яг ингээд хүн итгэлээрээ тэгээ одоо хүний хүн ус байгаа тий шингэн байгаа бүх эдис өөрийнхөө бүх юмыг хүн бодлоор удирддаг гэж байгаа байхгүй. Тэгтээ нөгөө нэг ийм байдаг шүү дээ. Тэгэхээр нөгөө физикч итгэл гэдэг байгаа шүү дээ. Нөгөө ус ингээ бодлыг онцдаг хүний үгийг ойлгохтой гэдэг нэг тийм туршилт ингээ зуртаа гарсан шүү дээ. Тэрийг аяг худлаа гэж үздэг шүү. Худлаа гэдэг. Уу яхаа нөгөө би болохоор тэгж яриад юм л наатах ч юм бол мэдэхгүй зүгээр ер нь итгэл гэдэг юм чи одоо нэг тийм одоо ингээ чи ингээ юмд итгэж байгаа шүү дээ. Одоо энийг яг бодит байдлаар яаж үзэх юм бол чиний юмд итгэж одоо энэ подкаст хийж байгаа тийм. Түрүүн техникийн саадлаллаа. За техникийн саадал болсон байдаг юм. За тэгээ юуны талаар ярьж байгаа бас марцсан. Юу ярьж байлаа. Тэгээд итгэл ярьжсэн байна. Тийм шүү дээ. Итгэл шүү дээ. Тэгээд одоо хүний бие шингэнээр зохицуулагддаг заяа. Тэ ажиглалын гормон шингэн ингээ бүх юм ингээ тестостерон тэ андроген бүх олон гормонууд шингэнүүд байгаа шүү дээ. Хүний бие ерөөсөө өөрөө шингэн заяа. Эрүүл биеийг царуулах оршин гэдэг шиг хүний одоо зан төлөв байгаа байдал бүх юм хүний биеийн эрүүл мэндэд шалтгаална. Биеийн тэнцвэрээс шалтгаалдаг. Тэг яг тэрнтэй адилхан тэр итгэл гэдэг юм ингээд одоо ингээд яг ингээд хүссэн шүү дээ. Тэнгүүд тэр шингэнүүд одоо ингээд өөрчлөгддөг гэж байгаа байхгүй. Тэгэхээр хүний бие өөрчлөгдөж байна гэдэг чинь далд малд юмараа биш. Ямар нэг байдлаар одоо чамайг юм хийхэд хүргэж чинь, чам хөдөлмөрлөхөд хүргэж чинь тий. Тэрнтэй адилхан итгэл төрөхөд хүний биеийн бас эд эрхтнүүд бас тэрнтэйгээ итгэл тэр бодолтойгоо адилхан өөрчлөгддөг гэж байгаа байхгүй. Одоо чинь өвчин идэрч болно. Гэтэ тийм аим дох идэрнэ гэж ярихгүй те зөв ханаад манад ч юм уу те тиймэрхүү өвчин идэрч болно. Яа нөгөө бас юу яадаг штэ нөгөө нэг шоконд орохож айхаараа ч юм уу эсвэл сандрахаараа нөгөө дотор нь мухардаг хүмүүс байдаг шүү дээ. Тиймэрхүү тиймэрхүү тайлбар байхгүй. Миний болохоор нөгөө арай нэг хийсвэр биш жоохон бодитууд байгаа юм л та. Планер чинь хаан болоход тусал нэмээ гэдэг үстэй. Тийм үгүй яг тийм ер нь явж ууж баг зүгээр бодит байдалч гэдэг чинь тэр байхгүй. Тэр нөгөө би буруу санджиж магадгүй нөгөө нэг Ньютон биш үү? Ньютоны үлүү Эйнштейний үлүү ингэсэн гэж байгаа. Багд нь ингээд нөгөө нэг сургуульд сурах гэсэн юм байна л да. Тэгсэн чинь ингээд юу атсан мэс гэсэн. Сургууль нь аваагүй гэсэн. Бичиг болсон. Танаа өгч чинь хитрхи гоцхоонтой болохоор ингээд манаа сугалж чадахгүй нэ гэд. Тэгээ болсон. Тэгээд сүүлд амар олон нээлт хийгээд бичиг баримт янзлж исэн чинь нөгөө нэг тэр үед нөгөө хүүхд унш чадаагүй. Тэгээд нөгөө нууц юм гэдэг шүү дээ. Тэгээд ээжийнх ингээд нууцыг ингээд уншсан чинь танаа хүүхд чинь ингээд
сэтгэц мэдрэл юм уу юм байна гэд манай сургууль тэнцээргүй юм байна. Оюуны ховсдолтой юм байна гэсэн гэж аах. Тэнгуут ээж нь тэн дээр яг юу хийсэн бэ гэхлээр зүгээр яг өөрийг нь чи үнэхээр ингээд супер болохоор ингээд яаж ингээд тэгсэн чи тэрэндээ ингээд итгэх явцсан байхгүй. Тэнгуут тэр бол амар яг үнэлтэй юм. Итгэл гэдэг юм яг ингээд бодит байдал руу орохоор бас яг хүний бие эрэхтэн төрсөн нөлөөлдөг тийм байхгүй. Бас тэгтээ монголчуудаас амар шүү гэж боддоо шүү. Ингээд амны бэлгээс ачтын бэлэг гэж ярьдэн шүү. Тэгэхээр Монгол ухаан уу? Тийм, ер нь бас яг ер нь бол хэд байхгүй гэж боддоо шүү. Монгол ухааныг яг тэгэхээр нөгөө бүх юм цаана утга босгон дээр яагаад гişгдэг ингээд ч юм уу. Эсвэл ууран дээр яагаад явдгүй юм. Өглөө болгон яагаад цүүгээ далалтын гэдэг тэр Монгол. Тэгээ өглөө яагаад цүүгээ далалтын болохгүй. Яг бүгд утгатай л гэдэг гэсэн л дээ. Тэгтээ юу яглал биеийн тамир болдог ч юм уу те. Эсвэл бол ингээд бас нөгөө босон мосон дэр гişиг бол нөгөө юу л да. гэдэг юмараа ингээд хаалгаа эвдчихин гэсэн л юу санаа шүү дээ ерөөхдөө. Яг нөгөө энэ бүх юм чинь бид нарыг ингээд нэг юм ёс суртахуунд байрж өгч байгаа байхгүй юу? Хүн чинь нөгөө нэг нийгмээс ёс суртахуундаа баригдахгүй болоод тэгэхээр нөгөө нэг нийгмийн туйлын одоо нэг зүг одоо чинь хүн болгон хадаад ичлэхгүй шүү дээ. Энэ юм чинь бид нар зүгээр Монгол ухаан тэгж амар гэл нэг ингээгүй мөртлөө зүгээр бид нарыг багаас нь ёс суртахуунд барьж өгсөн юм шиг надад санагдав. Тэр нөгөө нэг би саяхан нөгөө тэр коронавирусын талаар нөгөө мэдээлэл сонсон чинь Монгол нөгөө нэг айгу гоё байсан гинэ. Дээр үед ингээд зар гарсан гэдэг үсэн гинэ. Зар гэдэг нь нөгөө нэг одоогийн нөгөө зар сурчлаа гэдэг ба шүү дээ. Зар гэдэг үг чинь нөгөө нэг юм өвчин гэлдэг үсэн байна. Тэгээд зар ингээд тараадаг. Энэ аймагт өвчин гарлаа, инглээ тэглээ гэдэг. Тэгээд бас нөгөө нэг монголчууд болохоор нөгөө нэг ингээд нэм бактери вирус чинь нөгөө нэг монголчууд нөгөө хоолоо идэхдээ дандаа нөгөө ил галынхаа дэргэд ингээд тойрчддаг. Тэнгуут нөгөө голдоо нөгөө ил галтай. Тэгээ ил гал ингээд хаашаач 2 метрийн радиуст ингээд нөгөө халуун ингээд төөж байгаа учраас тэргээр юмнууд ингээд устгалдаг байсан байлээ. Тэгээ тэр айгуу сонирхолтой. Саяхан бас гэтээ нөгөө монгол хэрэглэгдэж одоо нөгөө юу юм бэлээ. Нөгөө хүмүүс хитрхийн нөгөө нэг веган болоод байдаг шүү дээ. Веган ингээд нөгөө нэг цагаан олхон болоод. Би болохоор тэрийг ингээд яг монгол хэрвээ төрсөн болвол айгу яг монгол яг юм иддэг юм аа л ийцэн нэр гэж бодож байгаа. Яг тэгэхээр монгол амьдардаг хүмүүс ч угаасаа яг тэр дээр үеэс удамшаад дархлаанд яаж дэмжигдэхгүй гэвэл нөгөө мах иддэг. Өвгдээс нь юу идчихсэн яг тэрнтэйгээ адилхан одоо мэдээлэлүүд байгаа шүү дээ. Яг нэг тийм генэнд нь суудсан байхгүй. Тэрийг заавч бид нэр үүсэх гэдэг шаардлага байхгүй. Тийм болохоор үгүй би мах идэхгүй, мах чинь тийм юм яахгүй. Угаасаа л ингээд төрсөн юм ч угаасаа идэхээс өөрөө арга байхгүй гэж би бодож байна. Угаасаа заавалчгүй нэг ногоо идэд байх шаардлага байхгүй шүү дээ. Тэр чинь хэрвээ өөр газар, өөр чиглэг, уур амьсгалтай ч юм уу, тэг өөр газар байдаг хүмүүс бол яг тухайн орондоо зөгцсөн яг тийм хүнсээ эргэлсэн болохоор л одоо ингэж ер нь бол басан зөгцсөн шүү дээ. Тэгээд бас тэгж ярьжсэн гэж орчин үеийн сэтгэл судлаачид заяа. Нэг юм дээр IQ гэдэг юм хоёр байгаа шүү дээ. Тэрийг нэг юм дээр бүгд санал нийлдэг ч байгаа байхгүй. Энэ юу вэ гэсэн чинь тасан зогцож чадвар. IQ юу нь юунд хэрэгтэй? IQ юу нь юунд хэрэгтэй? Тасан зогцож чадвар л хэрэгтэй. Тасан зогцох чадвар чи өөрөө нөө тухайн нөхцөл байдал толгойгоо яаж ажиллах уу, яаж амьдрах уу, яаж сэтгэх үү, яаж мөнгө олох уу гэл тийм бүх юмыг ингэж тасан зогцож хооронд болгож чаддгаараа хүний IQ хоёрыг зүгээр л энгийнээр тайлбарлах юм бол тасан зогцох чадвар гэж байгаа юм. Маш энгийнээр. Тийм хэрэг хэцүү байдал тохиолдох юм бол IQ хоёрыг бодгон ш тэ. За яах вэ ингээд тийм. Тийм одоо чинь тэгэл одоо ингээд UFC-ийн зодончд хоорондоо ингээд зүгээр л пит пад гэх рефлексээр зодтолдог гэж байгаа байхгүй. Одоо ч угаасаа ингээд баян шок нүдэ ч юм уу ингэсээр ганы рефлекс тогтсон байгаа шүү дээ өөртөө. Тэр биш бас энэ оюуны толгойн IQ-ны IQ-ны хоорондох тэмцээн болдог гэж байгаа байхгүй. Бас тэг би тэр нөгөө нэг шин чагтахын тулаануудыг харсаж айгуу бас амар гоё байсан. Чи үзсэн үү? Би бүх тулаануудын нөгөө ингээд хайлайтсуудаа үзсэн аахгүй. Мань хүн болоод нөгөө амар тийм сэтгэл зүйн тоглолт хийдэг аахгүй. Гэл нэг ойрлол нөгөө бүслийч ойрлолт шүү дээ. Яг тэр шиг тэгэл ингээд нэг юм ингээд цоглолтоос нэг ерөөд ингээд болцсон заяа амар хорт хөдөлгөнтэй. Тэнгуут нөгөө нэг ингээд мэдсэлсэн нөгөө цогж чадаагүй нөгөө гарч ингээд жоохон сэтгэлээр жоохон тийм болж болдог ч юм. Ариш тийм хорд болохгүй л та. Гэхдээ ерөнхийдөө ингээд ойрч мөрлөө воо гэл нэг цогж монгод болтчаад ингэж мөнгөд онгод нөгөө амар хэцүү байхгүй нөгөө тэлж байгаа л. Тэгэл нөгөө чинь тэгэл. Тийм. Гэхдээ тэр зодончд ч бас ингээл янз бүр юм хэрэгжилж байгаа шүү дээ. Хоол унднаас хавуулаад. Цагаан олон зодонч бас байт юм болов уу? Цагаан олон зодонч мэдхгүй байна. Гэхдээ сумоо шүү дээ. Сумоо чинь ерөнхийдөө нөгөө уураг ихдэг гэж байхгүй. Бас яг хуу
махны уургийг бол бас яг дүүцгүүцэл байдаг ахал та. Тэгээ ер нь бол бас заагсан. Тэгээ ерөөхдөө нөгөө монголчууд монгол сумаачд амар их нөгөө нэг сумаг батсан шүү дээ. Тэгээ би бас тэрийг болохоор бас нөгөө монголчууд идчихсэн уужсэн юмас бас нөлөөлж иж магадгүй бас боддtiin. Яг уу өөртөө яг нөгөө энэ яг ийм ярингот яг нөгөө омгшгоо тоо санагдаад байгаа. Ингээ нөгөө юу шиг нэг тэнэг ярианад өгдөө ш нөгөө Монголын корона тусах өгдөгтэй. Тийм гэхдээ яг үнэн л да. Үгүй яг тэр нь бол үнэн л дээ яг нөгөө нэг юм нөгөө өвгц манай өвгч одоо идчихсэн амьдарчсэн газар нүүж явж исэн юм ингээ бүх юмнаас бол бидний энэ дотор суудсан байгаа. Тийм. Тэнгүүд бидний одоо тэр хүмүүсийн Монгол тухайн яг бүр ингээ таг авч явж явахгүй ч гэсэндээ яг тийм цаанаас нь бидэд өгөх гээд байгаа юмыг бол ерөнхийдөө хадгалж авч үлдэх хэрэгтэй. Тэгэхгүй бол одоо юу гэдэг бүр хитрхи даяарч ингээд одоо нөгөө нэг одоо жишээлбэл нэг зарим зүйлийг дөөрөж болохгүй л дээ. Одоо Америкт тэглээгээд бид нар бас яг зарим зүйлийг хийж болохгүй. Яагаад тэгэхээр тэмцээ байгаа хүмүүс ингээ өөр юутай угаасаа л тэр замаар явж байгаа. Тийм одоо тийм ихгүй. Одоо чинь цагаан холтон боллоо гэж бодъё тийм үү. Тэнгүүд зүгээр тэрийг ядаж эмчийн зөвлөгөөр авч болохгүй. За таны те цусны чин бүлэг юм байна ч юм уу. Та ингэж ийм юм идчих зөх юм. Ингээм байна. Та ингэж ингээм нүгд ер нь бол цагаан бол идж байгаа хүмүүс хэцүү шүү дээ ер нь бол. Тэгээ яг тэр нь цагаан хол гэдэг юм нь болохоор хизээч тэгээ эрүүл мэндийн байдлаас өгн цагаан холтон болтгоо зүй. Тандаа үзэл бодлоос авч болдог. Тийм. Ер нь бол тийм ээ. Тэнгүүд ингээ гадаадууд цагаан холтой болж юм дээ. Ингээ гадаадууд ийм. Гэтэ ийм л юм билий те. Одоо ингээ нөгөө амар хит жоохон эго өндөртэй жоохон санагдаад байдаг шин. Тэгээд тэр цагаан холт хүмүүс тэгээд бас нөгөө эго дээр тийм. Тэгээд бас юу байхгүй ингээд яа амтны амийг тасаллаа те ингэж алж иж яасан байна ямар амарын тийм. Ерөөдөө тийм хүмүүс амар цагаан холтон болж байгаа байхгүй. Тэм гот би бодож байгаа. Тэгээд тэгсэн чи яг үндэ ургамал ч гэсэн ингэж дуурдгүй л болохоос ш өвдөж болно штэ гэж юм бас. Ер нь л тийм штэ. Идис ингээл ургаж байгаа дотор нь идис ялгаагүй адилхан эрдэс молекул одоо ийм баггүй штэ. Имзэг мэдрэмтгий хүмүүс л амар төвхтэй хүмүүс байдаг байхгүй. Одоо чинь ижил хүсдэг хүмүүс штэ тий. Тэнгүүд тэрийг одоо чинь Монголд ойлгох ч байгаа. Одоо чинь би тэг ижил хүсдэг хамаагүй. Шөөр нь ханаад ерөөс хамаа байхгүй. Тэр хүмүүс тэг ямаага бавн уу, хүнээ бавн уу. Би ямаа иддэг тэг тэр хүн ямаа бавчиж болно ш. Надад ерөөс хамаагүй байхгүй. Тэнгүүд зүгээр имзэг хүмүүс энийг амар төвхтэй болгодог байхгүй. Зүгээр бид нэр ингээ намайг инглээ. Тий. Яа чи намайг гомог зүгээр ингээд жирийн найстайгаа ярьж байгаа юм шиг юм ярихад дундуураас нь өөрийнхөө имзэл хэмээг олоод авчихдаг байхгүй юм. Бас нөгөө нэг юу одоо эмэгтэй хүн бас нэг жоохон заримдаг тийм эмэгтэй байдаг шүү дээ. Чи намайг та нар намайг эмэгтэй болохоор ингэж байгаа юм уу гэж ирдэг те. Яг үүндээ бид нар зүгээр энийг ойлгох хэрэгтэй байхгүй тий. Одоо чинь би ижил хүсдэг хүнийг ойлгочлаа гэж бодъё заа. За тэгвэл би ижил хүсдэг хүнийг ойлгохгүй байлаа гэж бодъё заа. Ойлгохгүй байгаа хүнийг бас та нар ойлгож. Тэнгүүд нөгөө ижил хүсдэг хүн бас тэгж бодож болж штэ. За энэ ижил хүсдэг хүнийг ойлгох хүн байлгүй дээ гэд. Зөрүүлээд ойлгож болно штэ. Ямар ч тийм ухаан байхгүй. Өө яагаад бидний гадуурхаад байгаа. Тэгээ гадуурхаад байгааг нь л ойлгочих л тоо тэгвэл. Тийм биш. Яг тийм нэр зүгээр тийм байхгүй зүгээр. Уусал анханасаа л энэ хүн ингээд гадуурхдаг үзэлтэй төрсэн байлгүй тийм. Тарих сэтгүүн задраагүй юм байлгүй эсвэл өөрөөсдийнх нь үнэмшдэг итгэдэг юм өөр юм байлгүй дээ. Тэрийг өөртөө хүлэмжшүүлж чадахгүй байж өөртөө хүлэмжшүүлж чадах гэдэг нь ч амар том юм гэдэг хүмүүс дээ. Одоо энэ над цагаан хаалтан дээр нэгсэн тийм байгаа байхгүй. Тэгээ бид нар мах иддэг. Та нар цагаан хаалт идэлтэй. Тэгвэл бид нар мах иддэг. Та нарыг ингээд ногоо идлэгэнгүүт чи миний ногоо идлээ. Наа чи бас өвдсөн. Наа чи манай дэлхийн байгаль дэлхийн ийм юм гээд та нарыг бас тэхгүй л байгаа тийм. Зүгээр ойлгохгүй байг нь ойлгочих. Тэгээ ингээд би чамайг ойлгоё. Чи бас намайг ойлго. Ийм үзлэхгүй. Уг нь бол тийм. Тэгээ трансгендер болцоо. Трансгендер яг арай өөр асуудал. Тэгэл хүний шийдвэр юм да. Тэр гэхдээ нэр осор чамайг лайв үзчихсэн байхгүй. Тэгтээ баг удахгүй юм болоход байхгүй тий. За ингээд дижит хүүстэн ингээд LGBT ингээд гарчлаа трансгендер ингээд гарчлаа тий. Одоо юу гэх юм одоо чи ингээд нийгэм массаараа ижил хүүстэн болоод байл яг Монголд. Тэгтээ тиймэрхүү юм бол тэгч тохиолдохгүй. Тохиолдохгүй л багтаа. Зөвхөн тэгвэл ингээд нийгмийн
ганхал үүсэн шүү дээ. Гажууд үүсэн шүү дээ. Тэгвэл би тийм болохгүй гэж бодож байна. Болохгүй л дээ Монгол. Зүгээр яг тэр цөөнх нь бол тэгэл байдгаараа л байгаа л байж байна. Уусаа. Тэр чинь нэг олон хүн хадаад байгаа. Яг нь одоо ингээд нэг ойлгохгүй хүмүүс нь болохоор трансгендер гэдэг үгслийг гаж үзэл гэж бодоод байгаа шүү дээ. Тэгээд одоо нэг сая хүн байлаа тэрний 100 трансгендер байлаа гэж бодъё. Тэрийг бид нэг гаж үзэл байлаа гэж бодсон шүү дээ. Тэр хүмүүс чинь мэдрээ ингээд хүлэмжшүүлсраад ингээд одоо ерөнхийдөө баг хүлэмжшүүлсэн шүү дээ. Тэгээд одоо трансгендер хаан цаа гэдэг. Хүлэмжшүүлчлээ. Тэгээд ингээд түнг цаашгаа тэг энэс цаашаа тэг юу гэх юм баг амтны сонирхдаг хүн ингээд баттай гараад ирлээ гэж. Дахиад нэг үсэг нэмэгдчихлээ гэж боддог. За. Тэнгүүд баг тэг баг дахиад ингээд хүний эрхээ яриад ч юм уу тэг ингээд би ингээд ингээд хоорондоо ингээд бас ингээд амтч надад хайртай. Ингээд яагаад тийм би биетэй хайрладаг. Тийм баг амьд сүүлдээ амьд биет. Сүүлдээ баг хүүхд сонирхогч гараад ирэх юм лөө тэг. Сүүлдээ баг юу гэх юм групп юу сонирхогч юм яах юм те одоо ингээд би групп энэ юм ингээд одоо нэг хүн таг содноор сэтгээд ингээд тэрийг бас таг содноор тэрийг ингээ хүлэмжшөөрөөд бас ингээд дагчих хүмүүс өндөө байдаг байхгүй. Тэгэхээр ингээд сүултээ энэ ингээд сонирхолчин үзэгдэлчин ингээд цаашаа ингээд. Гэтэ энэ бол хувирал бол тэгж амар олон жилээр л явах байх. Тэгтээ одоо чинь ингээд нөгөө нэг аним гайгүй гэрэлчлээ штэ. Тийм. Тэнгүүд Яматага гэрэлцсэн хүн байна шүү. Тийм байгаа л да. Тийм. Шинэ ингээд яаж явах байхгүй. Тэнгүүд тэрийг бас ингээд хүн нөгөө нийгмийн ёс суртахуундаа баригдаад ингээд нууж иж уулна шүү дээ. Тэсэн чинь яг үнэхээр зөндөө хүмүүс тийм гаж хүсэлтэй бас байвал яах вэ? Гаж хүсэлтэй хүмүүс байдаг л даа. Зүгээр гаж хүсэлтэй. Тийм. Гэхдээ тэрийг зүгээр ингээд яг ингээд хийгээд ихлүүд яг ингээд 1 2 3 4 5 10 20 гэж нэмэгдэж итэл улам зорим нэмэгдээ зүйлээ ингээ бас ингээ дахиад тэмцээд чи дандаа намайг антенсын ахдаг ч гэх юм лээ. Life stress system одоо таавал тэгээд гажслээ нууц. Гажс байлгүй л явах тийм. Бүгд л гаж шүү дээ. Би ч өөрөө гажтай. Дотор ч гаж үсэл би өстөө өгшөө. Байштай. Байлгүй л яах вэ? Би ч өөрөө гажтай. Энийг яриул бүр нэмэх баг 3 хэмжээст хүмүүсийн дээшээ төрлийн хэмжээст хүмүүс л ойлгох уу. Тэгтээ одоо юу байх юм шүү. Ярьж байгаа юмдаа насны хязгаарлалт биш зүгээр оюуны хязгаарлалт тэгээ дээрэс нь хэмжээсний хязгаарлалт. Энэхүү бүтээлийг 4 хэмжээст хүмүүс зориулсан болно гэж. Тэгснэ 3 хэмжээст ирсэн цацаа таг юм яа. Шинэ манай 2 хэмжээст хүмүүс чинь бөөмрүүд. Гэж хэлдэг. Гэтэ бас бөөмрүүдтэйгээ тэгэж бас үүсгэж болохгүй. Тэд нар ч бас яг тэр би яг тийм бөөмөр гэдэг хүмүүсийг юу гэж боддоо шүү дээ. Тэд нар л өөрсдийнх нь бодлыг буруу биш зүгээр яг тийм цаг үед төрсөн л тэдний нэг өөрсдөө өссөн хүмүүс л нөхгүй. Тэрнээс ч бол гэтээ ингээд түүхэндээ заяа. Дандаа ингээд одоо ахмад үеийн залуу үе айлч 100-нд дандаа шүмжилж явдаг. Одоо энэ залуучууд ингэдэг. Одоо энэ залуучууд ингэж явдаг байсан бол дэлхийн түүхэнд анх удаага тэг ахмад үеэ буцаж шүмжилж байгаа хүмүүс бид нар байгаа байхгүй амар сайн. Ууг нөгөө нэг одоо энэ залууч гэсэн чинь бид нар одоо юм хөшчүүл гэдэг. Гэтэ яалчгүй одоо юу хөшүүл гэж сайн. Одоо юу гэх одоо бөөмрүүд гэдэг байгаа шүү дээ. Тийм. Гэтэ ах ихнэр ер нь бол гэтэ бөөмрүүдийн нийгэм бөөмрүүдийн бүтээсэн ертөнцөөр бид нар амьдарч байгаа шүү дээ. Гэтэ үгүй байхгүй юу. Зүгээр тэн донд байсан лидерүүдийн ертөнцөөр бид нар амьдарч байгаа байхгүй юу. Бас тийм. Лидер гаргаж байгаа хүмүүс. Тийм. Гэтэ нэр одоо бөөмөр гэхээр яг 40 нэмэх нь бүгдээр бөөмөр гэсэн үг бол биш. Тэн дотор дандаа ухаантай хүмүүс байгаа шүү дээ. Тийм нэг альфа мейл гэж байгаа шүү дээ. Лидер хүмүүс гэж байгаа. Тэр хүмүүс чинь заавалчгүй бөөмөр биш үү, женсич биш. Тэд нар чинь зүгээр өөрсдөө төрсэн тийм хүмүүс байх юм уу? Тэгээд бид нар зүгээр тэр хүмүүсийн бүтээсэн ертөнцөөр амьдарч байгаа байхгүй юу? Тэнгүүд манай бөөмрүүд яг яалч үгэж явах юм дэр унаад байгаа. Тийм. Би ч амар өмөрд юм аа уун бол. Өөртөө манай аав ээж ч гэсэн бөөмөр гэхдээ тийм амар бөөмөр биш. Гэтэ манай аав ээж амар чөлөөтэй яг тийм ер нь бол бөөмөр биш л дээ. Гэтэ яг нас нь бол яг бөөмөрийн нас ууг нь. Тэгээ би бол хэлээл тогон мэдээлэл бойл те иймэрхүү юм үзгээ бойл гээл те уг хилдэг угаасаа. Тэр нь бол бас сүлээж авдаг. Миний ээж байгаа юм ерөөс дэмждэг. Тийм тэгэхээр ер нь зүгээр тэгэд одоо нөгөө гол зүгээр Монголд байгаа бөөмрүүдийн юм гэхээр одоо жишээлбэл ингээл гэтээ аз бурзаа гэдэг тийм байгаа шүү дээ. Могоны пост тэгэл ороод харангууд өдөртөөс залуу бөөмрүүд байна. Тэд нар яаж юм гэхээр
юу байхгүй. Залуу ч гэсэн нөгөө нэг ингээд юм чөлөөтэй сэтгэхгүй одоо тийм юмд итгэдэг хэрнээ яг одоо нэг хөдөөнийх гэхээр очиж муухай. Яг бүх хөдөөнийх тийм биш ч гэсэн нөгөө нэг мэдээлэл жоохон дутуугаасаа болоод тиймэрхүү юмд итгэдэг. Монголд ч биш юм шүүхгүй. Дэлхийд байд юм бэл. Угаасаа яг бөөмөр гэдэг нэрсэл чинь Монголоос гарсан юм үгүй шүү дээ. Бид нэр ерөөсөө Америкийн тойл болж амьдраад байгаа. Яг нэг юм Америкт ингэдэг орчуулгадж Монгол руу орж ирдэг те трап нь Монгол руу ингэж орчихсон. Монгол трап мэп хуццааш. Сайкада 33 Америкт шаасан Монгол ютубер хийлээ. Тэгээ яг орчуулганд буулгаад хийгээд байгаа гэхээс шүү. Тэр Америкт байгаа хүмүүс ч юм болохоор тийм шал өөр. Гэтэ нөгөө манай нөгөө нэг Молбижгийн юу байдаг вэ? Одоо ингээд нэг гадныхын нэг юм хийцэн штэ. Тэнгуут хүмүүс бол өнгээ копи чигээл ерөнхийдөө хийчтэл юм билээ л дээ. Тэнгуут манайх болохоор тех биш зүгээр ингээд оригинал ингээд өөртөө ингээд зохиож сэтгэж яа хий гэж амар их бодож юмнууд идэг. Нөгөө нэг гэсэн чинь юу болохгүй юу? Тэхгүй байсан бол баг хуулбарлагч байсан бол илүү амар байсан юм шиг. Санагддаг аяарчлагдсан нөхцөл. Одоо чинь бид нар юу байгаа юм л да. Нөгөө нэг юмиг заавал ч сургууль 4 жил сураад 5 жил 10 жил сураад байхаа болцсон. Тийм ээ. Мэдээллийн 900 болохоор шууд сав мэдээллийг тэр мэдлэгийг шууд аваад хүргэдэг болсон байгаа байхгүй юу? А яг нарийн мэрэгжил юмч ч юм уу те нөгөө нэг юм. Юу нөгөө нэг юм юу гэмдэ нөгөө нэг юм. Туршлага болгодог юмнууд үүдэн штэ. Хэрэгтэй рефлекс болгодог юмнууд бол заавал ч мэдээж хэрэгтэй те. А тэнгууд ерөнхий ингээд нэг юм мэдлгүүдийг ч юм уу те бид нэр зүгээр шууд ингээд аваад хүргэдэг болсон байгаа. Зарим мэрэгжил бол яг үндэ бол яг сургуульд бол ямар ч хэрэггүй л болчиход байгаа. Би болохоор яг нэг ийм бичлэг үзчихсэн та нар нөгөө тэгээ энэ анх тэдэн анхны машин гэж байгаа байхгүй. Тэгсэн чинь нэг юм анхны машин чи ямар өлегтэй юм бахаа тэ. Тэгсэн чинь одоо үеийн машин гэсэн чинь ингээд нэг Zugeer спорт машин гэж байгаа байхгүй. Тэгээд энэ анхны камер ч юм уу энэ одоо үеийн камер ч юм уу ингээд энэ анхны юм одоо юм компьютер энэ анхны боловсролын систем гэснээр одоогийн боловсролын систем чинь яг адилхан байгаа байхгүй. Тэгэхээр хэсэгт хэвээр. Яг миний бодлоор бол боловсрол дээр сурах ёстой хүмүүс нь сурах ёстой зөв. Тэгээд дараад нь ингээ ажил битгэхгүй бол бүх хүмүүс чинь ингээд гарч явахгүй шүү дээ. Тийм ээ. Ер нь бол чиний хэлж байгаа юмуд яг аягүй санал нийлж байна. Яа тэгэхээр уус ингээ бодоод үзэнгүүт бүр үнэхээр зүгээр ингээ хичээгээд ингээ авьяастай хүмүүс бол ингээ өөртөө ингээ хайгаад хүсэл тэмүүлэлтэй бол ингээ юм интернет ухаад YouTube ухаад юмнууд сурч байгаа байхгүй. Тэнгуут зарим хүмүүс болохоор ингээ яг нэг тийм хуучин нэг тийм заавал багшаар хэлүүлж заавал ингээ хичүүлж юм эсвэл нэг юмд ингээ яаж ингэж сурдаг их тийм хүмүүс байгаа. Тийм одоо тэгэхээр Gary V ч юм уу тэр Grant Cardone чинь бүгдээрээ ер нь бол их сургуулийг үүсгдэг хүмүүс юм байл л дээ. Яг гэхдээ нэг үүсгэн ч хашийн зүгээр ингээ тэр сурах хэрэгтэй хүн болж өсөөраа. Тэгээ сурахгүй явах хүмүүс сурахгүй байж болно. Тэрийг нөгөө нэг өөр юмнаас ер нь бол одоо ч гэсэн би ч гэсэн их сургуулийн 4 жилийнхаа 2 жилд нь бол харамсдаг. Яг үгээр би 2 жил сурч эхний 1 2 дугаар курс болохоор 1 2 дугаар курстэй болохоор би ерхийд мичээлч шиг 10 жил үзчихсэн хичээлээ дахиад 1 жил үзэх юм уу. Тэр чинь эсвэл юу аахгүй систем нь уг нь ингээ амар шарагдаад ийм болцсон. Тэгсэн чинь яаж мөнгө идэхүү гингуудаа дахиад нэг юм хийчих. Усад төлдөг үнэгүй бизнес болсон шүү дээ. Тэр бол шал тэнийг юм боохгүй. Одоо чинь би болохоор яагаад сургуулийнхаа эхний 1 2 жилиг амар үр бүтээлтэй өнгөрөөсөн бэхээр би өөрөө бүх юмудаа амар донтож судалж те амар донтож хийж ингээл өдөр шинэ нөгөө нэг юмдаа донтоол ингээл тэр өдөр шинэ тэмдэглэл бичээл ингээл амар гоё амар хийв зурдаг гэсэн Instagram дээр амар зураг оруулдаг гэсэн. Тийм зурж оруулдаг гэсэн мань тэгээд сэтгэл судлаар суучсан шүү дээ. Тэгээд би ингээд явж байхад би ингээд дахиад сургалтын төлөвлөгөөг харсан байхгүй. Тэгээ би цаашаа ерөөсөө тэрнээс илүү дэвших би Монголд олж хараагүй шүү дээ. Тэгээ би өөрөө яг нэг зүгээр өөрийнхөө сонирхлоор би донтож явахдаа тэгээ өдөр шинэ нойрхон онж явахдаа би тэр бүх юмнуудыг ингээд авцсан байгаа байхгүй. Тэгээ маш олон хэрэгтэй мэдээлэл надад миний одоо л миний толгойд ингээд бүгдээрээ байгаа. Тэр бол яг боловсрал байхгүй. Мэдлэг ч юм уу тэгээ мэдээлэл ч юм уу тэгээ мэдлэг гэх юм уу да. Гэхдээ надад боловсрал гэхээр нөгөө нэг зүгээр мэдлэг гэхээсээ илүү зүгээр юу юм шиг санагдаж шүү дээ. Одоо хаана хинтээ яаж ярих уу те яг тийм амьдралын өөр юм. Тийм л юм шиг санагдаад байна. Надад юу н хараал хэлээгээд бас нэг боловсралхан болчихгүй тий. Гэхдээ нэрээ тэр байтга нөгөө манай боловсралтай хүмүүс хүртэл дандаа ингээ хараал хэлж идэл юм байл шүү дээ. Амар нөгөө нэг тий одоо тийм Америкийн нэр дэвшигчдүүд хүртэл битүү хараал fuck гэж хэлээ л. Монгол ч гэсэн манай
хүмүүс хэлдэг шүү дээ. Манай тэрийг нэг хотлаад хүмүүсийн хэлээд яг бай. Та нарын бодож байгаагүй хүмүүс ч гэсэн ингээл гэл тэрийг өнүүдийн гарсан маяг байхгүй. Тийм маяга. Яа саялтай боловсон бай гэдэг маяг юм уу та. Тэгэхээр тэрийг бол зүгээр бас нэг хэлэх ёжтой ч юм уу те бас нэг юм хэлчих үүдээ. Боловсролтой гэх юм бол одоо юу гэх нэг дарга маргаахын өөдөс шууд хэрэлдээл амар зодолцгоор нэг тийм шүү дээ. Зүгээр ядаж нэг магнуулаас сурцсан хүнийг би гэж бодоод байгаа байхгүй юу? Мен болохоор сурсан. Тэ хүний үг дааж сурсан байж бол. Би болохоор ийм бодолтой байдیں۔ Ингээд яг тийм одоо тэр чинь нэг байгууллага өдөрж байгаа юм байгаа шүү дээ. Эсвэл нэг дарга юм байгаа шүү дээ. Тэнгүүд тэр хүн яг ингээд өөрөө тэрийгэ босгоцсон, үдцэн хүнд шал өөр хүн төвшнөөс ярина шүү дээ. Ярихтаа хүртэл амар боловсон ч юм уу те. Эсвэл нэг жоохон үнэн шүүмж хэлдэг ч юм уу. Эсвэл нэг загинж байгаа нь хүртэл нэг тийм цаанаа нэг тийм хүн хүлээгээд авчаар хэлдэг шүү дээ. Тийм хүн тийм байвал окей те болох байхгүй. Тэнгүүт нөгөө нэг таг илий гараад идэв чинь нөгөө нэг юм дээр доороос нөгөө нэг ухаанаараа те үдсэн туршлага те ийм юмараа биш зүгээр нэг юм зүгээр сандал сэнтиг зүгээр нэг юм шал гаргийн юм хажуус орж ирснээр ингээд загинж магнаад ч буруу зүрх юм ярьцсан. Тэгээ тэрийгээ болохоор зүгээр яадаг гэсэн чинь би чиний даргач юм байгаа сте гэж. Баяр хүлээж авдаг болоод тийм хүний үз чи одоо юу яриад байгаа юм тэнийг юм уу гэдэг. Би очоод тэгж хэлэх. Чи бол тэгээ хэл чинь. Би болохоор тиймэрхүү угаас нийгэм угаасаа байга болохоор тэрэн зориулаад одоо загнуулаас сурсан. Би сургуульд болоод ерөнхийдөө бид нэр яг тиймэрхүү юмнуудыг одоо халах хэрэгтэй гэж өөртөө болох хэрэгтэй. Тийм ээ тийм. Болох хэрэгтэй. Юу яриад байгаа ингээд шууд хэлэх хэрэгтэй байна. Тийм л дээ. Тэгтээ ингэж байгаа хгүй. Манай тэр нэг найз ингээд цэргийн одоо нэг тийм бас нөгөө нэг ингээд цэргийн нэг тийм ажил хийжсэн байхгүй юу? Одоо тийм электроник мэрэгчлэр одоо тэнгуут гэсэн чинь ингээд цэрэгт байгаа юм шиг байнгут цэргийн дараа амар загиндаг гэх хүмүүс. Оо чи ингэж бүр гэл эхэндээ бүр айгаал юу вэ ч одоо гэл. Сүүлдээ дасцаа гэсэн. Угаасаа ингэж ингээл нэг тоохоо болцсон. Тэсэн чи угаасаа нэг тийм хүний характер одоо тэгээ хувийнхаа юм уу тийм. Гэтэ хоёулангийн сэдв амар хазааж байна. Одоо үсрээ яваад байдیں۔ Тэглээ энэ чи мөрөгжил төлөвшөл болоо явчлаа. За тэгээ өөр юуны талаар ярих уу? Ер нь нэг даалт сэдв хариг ертөнцөөс чи өөр хүний нийгэм дээр буудаад ирлээ ч одоо юу болов. Чи одоо хүмүүстэй арайч тойловч тийш яа. За арай жоохон дээрээс. Арай жоохон доош орчлоо. Яг тэр доод төрлийн хүмүүс нь үзүүл үзнээс тий. За тэгээ тэрэн дээр нэ чи юу яриад байгаа жоох юм бэ? Би нөгөө өмнө болохоор өмнө ямар подкастт оролцож ирсэн үү? Үгүй оролцож байгаа. Анхны подкаст. Анхных. Гэтэ би бол тэнгис битээр амар их ярилцдаг байсан л та тий. Бид хоёр уулзгаар ерөнхийдөө амар их юм яриа л гэдгсэн. Хэдэн жил уулзж юм байсан. Уулзж юм байсан ш. Бид хоёр 10 жил нэг анги тэгээд. Тэгээд юу ярих гэж байгааг би бас өмнө болохоор хоёр подкастт оролцож ирсэн юм байна. Ямар подкаст? Нэг нь болохоор Quantum Mongolia-гийн одоо подкаст. Quantum Mongolia нь болохоор одоо шинжлэх ухааны талаас нь одоо шинжлэх ухааны юмнуудыг тайлбарладаг. Тэгээд би тэн дээр болохоор цөмийн энерги гэж юу гэдэг юу амар доктор профессортай хамт ярилцж байсан. Тэгээд дараагийнх нь болохоор Зурхаа 2020 гэдэг одоо манай нэстэг зэрэг гэдэг найз битэрийн хийжсэн подкаст байгаа. Тэр нэг дугаар хийгээд орхисон байгаа. Тэгээд тэрийг болохоор бас юм ягаад Зурхаа 2020 гэж нэрлсэн бэ гэхээр нөгөө нэг Зурхаанд одоо 2019 оны топ ингээд тренд хайлтгүй шүү дээ. Зурхаа 2019 байсан. Тэгээд 20 он угаасаа Зурхаа 2020 байна гэдэг. Зурхаа 2020 гэж нээсэн аахгүй. Тэгээд Зурхаа 2020 подкаст гэдэг. Одоо 6000 гаруй лайк тавьсан байгаа. Тэгээд бид хоёр ямар ч тийм юу маркетинг хийгээгүй зүгээр ингээд нэрээрээ шууд маркетинг хийсэн байгаа. Тэгээд анхаарал ингээд татаад. Одоо тэрэн дээрээс юу удахгүй подкастод оруулах. Ер нь гэхдээ тэрэн дээр гэхдээ техникийн талаар явуулсан зэ. Тэгсэн чинь хүмүүс ингэж юм. Нөгөө нэг 62020 гэсэн чинь шууд 1967 оны тэдэн сарын тэдэн тим жилдээ ийм тий ордных ингээд би ямар өнгийн машин авал зүгээр гэж гэсэн. Тим асууж байна. Тэгээ хүмүүс амар чатар амар их тийм асуултад орж ирд юм байна. Гэхдээ гэхдээ энэ миний бодлоор ийм гоё юм. Надаас нэг л даваа тал усагдаад. Юу? Одоо чинь хүмүүс ийм тархийг угаах. Тийм. Угаахад амархан байна. Ууса тэгжиж одоо нөгөө нэг дэлхийн одоо жишээлбэл зүгээр 90 гаруй ашиглагддаг хүмүүс нь ашиглагддаг л байг. Тийм. Би яг жоох муухай юм их гад муухай цөөхнүүд нь л ерөөхдөө лидер шүү дээ. Тийм учраас тэгэл тэрийг эргүүлж чаддаг, тэрнийг гол юм нь ойлгоцсон бол ер нь масараа гэж ухаантай байгаад яах юм.
Тийм шүү дээ. Уусаа тийм шүү дээ. Тийм муухай юм. Муухай биш ээ. Уусаа тийм уус дэлхий чинь 8 тэрбум хүн амтаа тэгээд тэрний 90 гаруй хувь нэгээд бурханд итгэдэг байна гэж байгаа байхгүй юу. Гэхдээ энэ донд зүгээр ингээд итгэл үнэмшлэр явж итгэл үнэмшил гэж байгаа. Эсвэл нэг нь ер нь ихэнх нь ингээд жигнэсээ бурхан гэж байгаа гэж боддог тийм хүмүүс ихэд байхгүй. Тэгэн гут тэр хүмүүсийг ингэж удирдах чиглүүлэхэд илүү амар болохоор ерөнхийдөө тэднэрт одоо ерөнхийдөө юу гэх юм бэ? Яг энийг ингээ байгаа энэ хэвээр байгаа нь дэлхийд угаас хамаагүй ашигтай. Яг ийм баха. Ашигтай шүү. Хэрэгтэй. Хэрэгтэй. Гэхдээ нэг юм ер нь бол дундаж давхрынх нь ер нь ихэнх нь масс балансаа барьж явд. Гэхдээ хитрхи бурханлаг хитрхи нөгөө нэг балансаасаа хитрхи явчихаараа бүр нэг мөн зүүн ч юм уу тийм нэг. Тэгэл тэнэгрэл болоо явчих штеп. Ингээ тодорхой хэмжээгээр зүгээр ингээ гой шүтээд ингээ явж байгаа болно шүү дээ. Итгэл үнэмшилтэй. Бас шашны ч юу ч юм бас авах юм нөх юм бол амар юу. Тийм. Дандаа философид дандаа юу гэдэг шүү дээ. Зүйл амьдрах. Зөв амьдрах, сайхан амьдрах. Хизээч гараад хүн алаад ингэдэг гэсэн юмс байхгүй. Тэгтээ яг нөгөө нэг тийм буруу номын шашин гэж бас байд юм билээ л зарим юмнууд ингэж тахил өргөх хэрэгтэй байсан ингээд алдсан тийм тохиолдол бас байдаг гэсэн. Гэтэ ер нь зөв урсгал нь бол айгу зөвлөлд уриалдаг юм байна лээ. Тэгээд тиймэрхүү юмнуудаа ингээ балансаа барьчих. Угаасаа яг ингээд нэг тийм хид туйшрал хэлэхээр л дандаа тэнэрлээ гэж болдог байхгүй. Юм ямар ч бүх юмыг ер нь хэтрүүлж болохгүй. Хайрыг хэтрүүлж болохгүй, шашныг хэтрүүлж болохгүй. Хайрыг хэтрүүлнэ гэдэг чи юу вэ? Гэхдээ хайрыг хэтрүүлвэл зовлон болохгүй. Жишээлбэл хардаж эхлэх гэсэн үг. Эсвэл одоо ийм үг гэдэг байхгүй. Хайр үзий ядалт хоорондоо өчүүхэн зайтай гэдэг нэг тийм үг гэдэг байхгүй. За. Хитрхи тэгээ ямиг зүгээр хитрхи ингээ хэтрүүлчүүл хүүхдээ өсгийгээл бодъё л доо. Хитрхи эрхлүүлээд өсгчүүл тэр хүчин тэнийг болчихно шүү дээ. Амьдрч чадахгүй шүү дээ. Эмэгтэй хүнийг хитрхи хайрлчвал бас болдгоо дээ нэг тийм бас баланс хитрээд ингээд бас эмэгтэй хүн ч амар эвгүй амт байхгүй. Эмэгтэйчүүд өөртөө мэддэг байхгүй. Эмэгтэй хүнийг хитрхи битгий хайрл гэж надад загчижсэн. Танаа хайрч нөө? Эмэгтэй хүн надад тийм баланс байд юм аа гэж байна. Тийм баланс байдсан шүү гэж. Хоёр багтаа нөгөө нэг Монголын сүнсний талаар сонсч тэртэй байгаа зэрэг. Юу лээ нэг тийм заамын хөндий юм гээл. Тийм ганц өгч нэг тийм юу ярьжсэн. Бид нар нэг зуслан явсан байхгүй. Зуслан чигчтэй 100. Тэгээ явсан чинь ингээд аимшиг юм ярихаар байлаа. Тэгээд ганаа ярих гад. Заамрын хөндийг эртээр үйс хүмүүс богч өтөртэй хэмээ ярьсаар ирсэн. Энэ нь одоо хүртэл гэснээр өөр инээчтэй. Тэгсэн чинь ингээд сонир болоод байна гэдэг. Нөгөө нэг яг тэр нөгөө угныг тэр ярьдаг хүнийг дөөрөж ярих гэж байгаа тийм болсон аахгүй юу? За дахиад нэг техникийн санаалаа. Тэгээд тэгсэн чинь заамрын хөндийг эртээр үйс хүмүүс гээл тэгсэн чинь дахиад нэг хүн инээчдэг байхгүй юу? Тэгсэн чинь ингээд яг инээдэг бол за одоо инехгүй шүү гэл. Тэгэл нэг ингээд тэр чинь яг инээдэг болчихгүй. Тэгэл ганаа тэрийг ихнээс нь ярьсаар гол тэгэл. Ерөөсөө заамрын хөндийг эртээр үйс хүмүүс богч өтөртэй хэмээ ярьсаар ирсэн. Энэ нь одоо хүртэл гээл тэгэл тэрнээс цаашаа би түүхийг сонсч чадаагүй. За юу гэсэн чинь ер нь бол тэр заамрын хөндийг гэсэн чинь тэр дурсамж бодогдлоо л та зүгээр нэг ганц ярьсан инээдтэй. Надад нэг тийм сүнс чөтгөртэй гиснээс илүү амар сүнс хүмүүстэй зүуд амар зүудэлж ирсэн. Гэсэн тэрийг 3 хоног дараалж маргалж. Хөө чи муурт хийжээд үү? Муурт хийжээд байсан. Би болохоор одоо муурт хийжээд байхгүй үсрэхэг ангаар. Тэгээд цагаан. Би ингээд тий цагаан. Үстэй. Амар хүс онддохоо. Одоо миний ингээд энэ ховццоо ингээд ерөнхийдөө ингээд муурны өснүүд. За. Баярлалаа. Та нар нөгөө сүнсэн даруулна гэдэг дээ шүү дээ. Тэг би ингээд биш тийм итгэдүүлдэ. Гэхдээ ерөнхийдөө ингээд би ингээд сүнсэн даруулж чаддаг гэсэн байхгүй юу? Яг одоо яг ярих юм бол ядаргаанд их ордог байсан юм шүү. Тэг ингээд байсан үйл ингээд яг сэрчээл тэгэл би тэгтээ сэрж мэрэхтэй ингээд нөгөө ингээд хуруугаараа ингээд хөдлөсөөрөө ингээд сэрчдэг. Ерөнхийдөө сэрх арга нь тийм гэж байгаа байхгүй юу? Эсвэл хүн хөрүүл ингээд сэрчдэг гэдэл тэ. Тэгэд мууртаа олсноос хойш би ингээд сүнсэн даруулдаг байхгүй юу? Би тэгсэн чинь ингээд нэг ийм бас нэг зураг байсан байхгүй юу? Ингээд муур ингээд сүнс чөтгөр ингээ хамгаалдаг те. Тийм. Тэгсэн чи би тэрийг сүүлд харсан л та. Тэгсэн чи ингээд нээрж тийм үү. Тэгээд мууртаа олсноос хойш ингээ юусэн. Ядраа бол биш заяа. Бас ингэж би бас ингэж хэлсэн. Яг би нэг Сингад хостел байдаг гэсэн байхгүй юу? Тэгж яат нэг өрөөнийхөө нэг залуу манай Монгол залуу байсан. Бид тэр өрөөнд хоёулахна байдаг заяа. Тэгээд тэнцээ өөр хүмүүс Монгол хүнийх байхаа болцсон нэг хэсэг хоёулахна байсан. Тэгээ ингээ ерөнхийдөө бол ингээл бас нэг юм судалдаалж ертөнц дотоод ертөнц юм судалдаг насан дээр байсан байхгүй юу?
Тэгээ баахан сатаа матаа чинь сүнсчдэг юм өтгөр ингээл нэг тийм далд мал юмудаа судлаад явж ирсэн. Бас насны тийм байсан ч. Тэгээд ингээд баахан тийм харж явж байгаад нэм гараад 0 орохтой чи хостел штэ. 0 нөгөө нэг хол байгаа. Жохон алхачаад очдөг. Тэгээд ингээд гараад 0 ороход манай өрөөний хүн намайг тэнгисээ дуудсан байхгүй. Яг бүр улаан цай. Тэгээ би нүд яач хамт яах ч юм бот. Яах ч юм. Тэгчээд би ингээд буцаа яасан гэдгсэн чинь дуудаг уу гэж байгаа байхгүй. Юу ярьсан чи сая тэнгисээ хүмүүжгүй би дуудаг уу гэдгсэн байхгүй. Тэгэхээр би гайхаад за надад л тоглож байгаа юм болов үү тэгээд нэг их юм бодог. Тэгсэн яг 0-ийнхаа урд ирсэн чинь нөгөө нэг тэнцэж нэгтүүд ингээд бүүнэр байх хэрэгтэй шүү дээ. Хинч байдгүй. Би шууд шээг нас. Яг орхихоо өмнө ингээд маадч явчихсан. Яг орхихоо өмнө нэрэнгээс дуудаг юм болов уу? Боддог байхгүй. Тэгээ би ингээд 0 орч айгаад 0 орч чадаагүй зөө. Тэгээ 0 орохгүй тэр чигтээ энэ ингээл юм бодож байгаа л ингээд унтцیں۔ Тэгж яхтаа яг даруулсан байхгүй. Тэгэл яг ингээл хөшөж өстэй. Яг ингээл хөшөөл дуурчдахгүй нүд нэгтсэн бүх юм хараад байгаа байхгүй. Харин тий. Нүд бүх юм хараад бүр ингээд ингэж бүх юм хараад яг өөрийнхөө хэлбэртэй юм ингээд хэвэн нэг гаццсан шиг байна. Тэ ингээд тэг бүр ингээд нэг бөө юм болж нэг хөдөлж тэгж нэг дарж ирсэн. Тэгэхэд би нэг бас нэг дээр энэ одоо юу юм бол хөлбсөн бол. Нөгөө нэг уршаа самар гаргачихсан байхгүй. Загаж гаргаагүй л дээ. завцаа гэж. Завтаач хөө. Март аа. Тэгэхээр дээдсэн чинь замын үд дээр нөгөө юм баача бараанууд үлдээчихэд цагаан тийм их хэмжээг өрөвшөөстэй зүгээр жоохон санаас. Өө жоохон атгах штэ. Болно шүү Тий дээ. атгах баг өөрөө чөмгөөл явж ирсэн юм дөө. За. Тэгээд юу илээ замын үд дээр гараад заяа. Машинтай тэнцээ Өвөр Монгол найзынхаа машинтай хэдтийн хөдөө замаар заяа. Бүр замын үдээс нөгөө хил дээр очсон. Нөгөө хил нь ямар их цагаан одоо нөгөө ганц удаг уу? Ганц модоо. Ганц гүми цагаан юу ч үлээ нэг тийм өөр хил дээр очтон за. Тэгсэн чинь тэнцэн бас хөөхөн нэг тийм яг нөгөө хөдөөний нөгөө нэг хэдтийн CCTV мөвдөр гадаг киноны хөдөөний айл майлууд өгдөг шүү дээ. Тийм айл майлаас ингээд замнаар явсан заяа. Хинч байхгүй за. Яг юм нөгөө шаврын юм хогийн эцгүү хоч сүнстэй хоч тийм газруудаар ингээд явгонгууд дэлгүүрлэн орно шүү дээ. Баахан бараатай чих шиг амирыг баахан бараа. Тэгээ орсон чи дэлгүүрт нь хүм өнзөг зүгээр юм уу зараа зогсож байгаа. Тэгээ гарангууд хинч байхгүй. Тэр дэлгүүрийн хүн ингээд биднийг орж ирэхийг мэдсэн юм уу яасан. Бүр амар гой соочдөг ч гэсэн. Бүр ингээд хэдтийн хөдөө замаар амар олон километр явж байгаа. Нэг хөлөө, нэг бараг 2 хоног, 1 хоног явж байгаад тэр газар очсон бохгүй юу. Тэгсэн чинь тэр газар ингээд орой олонгууд хинч байхгүй л таа. Хүн ямар ч хүн үзэгдэхгүй. Би ингээд найзтайгаа ингээд бүр годамжны хооронд нэгнийгээ ойрлж юм яриад олж байгаа байхгүй юу. Онгорхоо дэлгүүр буудал хайх гээд. Тэгээ ингээд буудал хайх гэсэн чинь нөгөө нэг балер яг л нөгөө нэг хитуудын нэг балер амьддаг мэддэг та. Тэгээд писаа ингээд нүдэн дээр гүйлдэж мөлдөж юм ингээд одож гайг болсон л доо. Үгүй яг тэр хил дээрээ тийм байсан байхгүй. Тэгээ бүр явж нэг юур орсон чинь хан маань маажаа хийсэн заяа. Юу гэдэг юм хумсны ийм юмтай болцсон заяа. Сонио. Тим газар руу ороод тэгээ нэг юм 0 бүр ингээд нэг юм цус тогтсон юм уу эсвэл нэг юм зэврээд үлдсэн юм уу ингээд тийм амар газар бүр явж байгаа хамгийн гайгүй буудлын руу орсон байхгүй. Тэгээ тэнцээ чинь би ингээд бас ядарсан л байгаа л да. Гэхдээ ер нь бол зөндөө л ядарсан шүү дээ. Хичээл хийж явахдаа ингээд юм явчихсан ингээд 2-3 хоног орно найргүй явж үзлээ шүү дээ. Тэнгүүл хизээч тэгж даруулж маруулж байгаагүй. Яг тийм балер үед даруулдаг байхгүй. Тэнгүүл яг тэр буудалд ороод арай хамгийн гайгүй буудалд нь ороод унтаал тэгэл нүдэн анаал тэгэл даруулсан. Шууд даруулсан. Гэтэ тэрэн дээр болохоор нөгөө нэг юм нүдэн нээж биш өөрийгөө ингэ мэдээд байгаа биш зүүдэлж даруулж байгаа. Тийм. Хөөе би нөгөө нэг хамгийн анхны сүнсэн даруулчихсан болохоор ийм болчихсон. Нөгөө нэг астрал аялал хийн гэж байдаг шүү дээ. Сүнсэн биеэр аялна гэдэг. Би тэрийг амар сонирхоод нөгөө нэг би нөгөө чихвчээ зүгээд нөгөө тийм астрал аяллаа нэг тийм янз бүрийн ай сонсоод би утсан байхгүй юу. Тийм унтчихсэн чинь ингээд нэг зүүд ингээд зүүдэлж байгаа. Үзэн киноны хэсэг зүүдлэж байгаа юм л да. Тэгэл чиг гэл нэг хүмүүс нэг хүнийг ингээ зураг мураг аваад нэг юм хэвлэн баг хурлаж байгаа юу.
Синжин чагш гэж байгаа юмнууд ингээд чихэнд ингээд амар ингээд чангараал би хөшөөд ингээд сэрцэн. Тэснийг ингээд хөж чадахгүй. Дуурах гэсэн гээд нэг юм болоод тэгээ бүр юу болчоо гэмээр цаг магаа ингээд хараад байгаа ханы цаг тэтмэд болж байгаа. Гэтэ яг үндэ нүдийн нээгүүл байдаг гэсэн л дээ. Яг үнд. Би тэрнээс хойш ингээд амар сүнсэнд харуулдаг болсон. Тэгээ би ингээд заримдаа ингээд хажуучаа хараад төвчгээр нөх сүнс дардуу гэдэг жоохгүй. Сүнс дардгүй ч зүгээр шинжлэх ухаанаар тайлбарлах юм бол дээшээгээ харж хөвтөд ерөөхдөө ингээд тарих ингээс ирчээд би сэрээгүй болохоор ингээд ийм хүү байдал үүсдэг гэж байгаа байхгүй. А тэгэнгუута ингээд хажуучаа хараа хавцсан мод зүгээр гээд тэгээ би нөгөө ингээд би ингээд салаач гаргаж дүүсэн байхгүй маш үгээд нөгөө нэг манай нэг найз зааж өгчээсэн. Сүнстэй байранд ороод тэгсэн чинь ингээд нөгөө яагаад тахаар ингээд маш юмстам ингээд онцдог гэсэн гинэ чи чадахгүй шүү. Би дээрээ санаад оруулаа юм салаач болсон. Чи нэг удаа бүр ингэж мингээ яасан ч гэсэн тэгэл дахиад дараа шаарддаг. Тэгэхээр бистаа гэж бодоод яахгүй байна. Хажуучаар хавцсан. Хажуучаар хараад тэгтгэрч бас яг унтч чадахгүй байхгүй юу. Тэгэл ингээ хажуучаар хавцсан чи ерөөс хизээш дарж байгаагүй. Тэгсэн чинь бистаа чихэн дээр гэ амьсгалууд яг ингээд бүр тэр одоо зүү дүү юу мэдэхгүй. Тэгтээ яг ингээд яг даруулсан байгаа үедээ ингээ яг тэр үедээ ингээ шууд ингээд буцаад яхаар ингээ даруулаад идэв штэ. Яг ингээд зүүдэлж хамжаагүй хатал баг ингээд шууд амьсгал. Тэгээ би бас тэрнээсээ дахиж ингэж хөдөл аригч хүмүүс ирээд босч ирээд бистаа эргэн тойрно харж мараад ёо амар хэцүү ингээд маргааш амар чухал ажилтаа байгаа шүүн унтууд гэсэн. Ядаргаа стрессний юу би мэдх юм байна. Аха. Яг нүг юм фейл үүсэж байгаа штэ. Тэрийг би яг мэдх юм байна. Тэр арай өөр байд юм аа. Гэтэ яаж хийж байгаа нэг гүрийж үрэж байгаас ирчдэг. Би нэг солонгос яваад тэнцээ нэг сар гар байр төрүүлсэн юм байна. Тэгээд хойд тусаанд идэх гэсэн бусаад. Тэгээд яг нөгөө нэг өөрийнх нь төсөөр гарч явцсан учраас нөгөө буудал модл гэхгүй яг химнийгээд мөнгө химнийгээд тэгээд туристний байр сонирхоод нөгөө яг хойд нөгөө тухайн үед болохоор туристний байрууд нэг сар нэг юу янз бүрэлтэй тэгээ гайгүй байшингууд нь сая 500 сая ингээ барьцаатай. Яг гоо тиймэрхүү байрууд нэг 500 сая 700 мянган вон байдаг гэсэн юм байна. Тэгээ Аз олч нэг хүнээр ингэж хайлгаж байгаа нэг 300 мянган вооны байранд орчдөг байхгүй. Одоо тухайн үед хамгийн хямдхан байр гэх юм уу. Тэгэл хямдхан байранд орлоо морлоо гэж шаагаад ирсэн. Дөрөв давхар байрны хамгийн зах юм болонгийн өрөө. Тэгээ эхлээд нэг 7 хоног гараа юу ч тиймэрхүү юм янз бүрийн юм болоогүй. Зүгээр нэг сайхан гадуур гараад аваад байранд унтдаг тиймэрхүү. Тэгэд яг явах төхөөд ирсэн чинь яг ингээд шүн унтчихдаг байхгүй. Шүн унтчаан гот ингээд өрөө дотор нэг өрөөтэй нэг өрөө байран дээр тэгэл юм унтдаг байхгүй. Такkel унтдаг. Тэгэл би тухайд надад нэг жоохон тиймэрхүү юм итгэдэг учраас жоохон юу санагдаад унтаал ингээд өглөө босгоо юм унааг байдаг байхгүй. Тэгэл ингээд нэг 3-4 өдөр тэгэл юм унаашаад яг хажууд нэг төггөл унаал. Тиймэрхүү байдгийн бил шүү юм байрнуудаас юу. Тэ айс үн даргад хөдлөн гэж. Яг юм унаа. Суур гэрсэн. Гэтэ юу бүр ингээ голдоо ортлоо айх бас амар тий. Гэтэ айхаар ч бас нөгөө адреналин ялгардаг л бас. Жохон бахтан сүнстэй байш үүдсэн. Жоо яа. Бүр ингээл гэтэ хүнжил дотор ингээд хүүлэртэл би бүр ингэж сууж үзсэн. Амар. Би нөгөө нэг аимшиг киноноос биш заяа. Яг бидний аимшиг юмнаас илүү би айдаг заяа. Тэгээ би нөгөө 70 давхартай штэ. Оршуулгын ашин дотор. Оршуулгын ашин дотор би аимшиг юм явж үзсэн. Хүмүүс хоббит юм байсан. Тэгээ яг тэр үед өө би чи надад ирэхгүй шүү. Нааша өг. Тэгж нугалдгүй ёо. Энэ миний падалта. Тэгээд энэ жоо халтрал зуудахгүй угаачна. Тэгээд энэ падал давхар ярьчих. Би чи миний өмнөх падыг мэдэн шүү дээ. Энэ арай өөр дагвар. Гэтэ сая ганс их амар муухай хийж байгаа байхгүй юу? Ингиж нугалж байгаа байхгүй юу? Ингээр ингээд пад гимтчдэг байхгүй юу? Ингиж нугалах хэрэгтэй. Тийм мэднэ үстэй чи. Энэ гаймар хүн шүү дээ яс. Юм л хийж амжээ. Тэгээ энэ бол Asus ROG Master төрүүлсэн пад байгаа 2016 онд NCL. Тэгтэл NCL төрүүлсэн юм аа гэж. Сая тэгтээ амар ааштай аваа шиг хэлсэн шүү дээ. Хөөе чи надад ирэхгүй шүү гэх. Харин тэгээд идэхгүй та хүмүүс. Анаа гэх үсэл лайк шүү. Тэгээ юун дээр явчихлаа та. 70 давхар даймшиг юм ярьлаа. 70 давхар даймшиг ярьдаг байхгүй. Тэгээд оршуулгын ашин дотор орсон. Гэтэ яг нөгөө ингээ оршуулгын ашин дотор чи ингээ хаалгаар оронгот нэг суурга байдаг. Тэгээд суурганых нь үүдэн дээр ингээ тойр суугаад. Тэгээ юм яриа л. Тэгээд тэр үед нэг хайхгүй. Тэгээ ингээ тарцгаага тэрнээс гараа гэрэг өрлөг яв болонгод амар юу. Ингээл ганцаараа ингээл хаалгаа ингээл татангууд ингээ араас нэг юм ирж байгаа шиг.
маа гэс онгоолгоод ингээл таангууд нэг юм гээл цаана үлдсэн юм шиг тэгээс санаг. Подкаст хийж амар шахах. 7 давхарт юу подкаст хийж болно шүү дээ. Дулаан орохоор юу хийж болно? Тийш очиод хэдүүлээ подкаст хийж болно. Тэгээд тэнцэнэ болохоор тийм доошоо орсон газар өгөөл хослолсон газар та ямар дургу шүү дээ. Ер нь юу уу итгэдэггүй үстэй. Итгэдэггүйтэй зүгээр яг хүн өөр итгэх. Гэхдээ бас зүгээр айцуд байхгүй. Гэхдээ бас нэг янз бүрийн чирээд ирэхэд гэж. Гэр бүлээл бодчих л. Тийм ээ. Чи айж нүд гэхдээ би бол айхгүй яагаад гэхлээр таны ээжд чи тэгж өөрөө ч тэгж орж ирдэ. Тэггүй. Би ч угаасаа зөндөл тэгж явсан юм шиг. Тэгэл тэр мэрхүр. Би зөндөл орж гарч лээсэн л та. Ороо гараа гэтээ. Татна баг хоноод лайв шавлаа. Ханада. Сүүлдээ YouTube руу чинь эвгүй газар орж. Харин тийм одоо тийм сувг болох гээд байна л да. Бас. Одоо гэрд очиж байгаа юм байна. Түрүү эхлээд ийм хийх стэйсэн байна шүү дээ. Shit. Сүнстэй газар би подкаст юм байна. Тийм. Хангаа мангаар орж болж байна. Гэтэ хангаар орох чинь асуудалтай юм билээ. Одоо хамгаалж маалж та. Заамын юм хийдэг чи подкаст. Чи орж исэн мэт. Хангаар орж исэн шүү дээ. Хангаар орсон чи юу байсан л орж исэн. Өнгөрсөн гэж 2 жилийн өмнө авираа орчихсон гэсэн. Чи ч бүр 13 онд орлоо. Аривгүй ч бүр зүүдэнд орсон юмсэн сте. Нэг лифтний хонгол монгол руу ингээ харж ирсэн. Зүүдлээд яасан гэлээ? Зүүдлсэн чинь ингээ лифтний хонгол руу харжсан чинь араас нь цэвэрлэгч ихтэй яасан амар юм бэ? Фаны юм шиг амар юм шиг зөндөө тэ. Тэгсэн чинь шат руу авирчихсан юугээ бицсэн юм гэлээ шатан дээр хөл юу. Яг тэрний нөгөө нэг тийм сүнс мүнстэйтэй биш л дээ. Гэтэ тийч нөгөө муур зуурны хэсэг их байдаг л юм. Тийм нөгөө гарууд орж ихэд хийдэг байхгүй юу? Муур алдах, тагтаамагтай шуумуу алдах юм шүү тийм. Тийм нэг юм хийгээд тэр нэг жоох муухай энергитэй ч юм надад тгий санагдаад байхгүй. Ер нь ихтэй муухай энергитэй азраад байхгүй. Муухай энергитэй байж боллоо. Яг энергийг одоо ингээд бас нэг өөр нэг тийм одоо орон зайд бас нэг газар өөр харагдахгүйгээр бас өөр хэмжээсэн юм ингээд хадгалагдаад нөлөөлөд байдаг учраас магадгүй сүнс бас хүний эхлээд энерги гэдэж дуусчаад дараа нь тэр хүний бие талдаж чаддаг ч юм уу тэгээд чамаад сүулт нь харагдсан сонсогдсон байж төө гинт арга нь алж болдог тийм чи яг идчихсэн багтай гаднах хамгаалт юм энэ ямар зозаа юм бэ цүүц мүц өрсөн цогж мохош гар мараа цогшоо яг дуусгаснаа тийм за одоо юм гана. Одоо чи нам бич байгаа те. Догш. Яг жирээс хонгааш гэдэг өглөөс ингэд нудлаа өрөө бач. Одоо чи гайхах. Тэгэл чи гисэрч. Бум гэж үгээд хажууд наймар тийм фаны сүнс байсан ч юм билээ. Харин тийм. Бум дүү. Чи яг үндэ тийм сүнснэр тийм байсан бол яг хаа. Түр аим өөддөг. Тий, өөдөд та. Юу их үү? За ингэ шууд хүн айлгаад гарч одоо тэг сонирхолгүй модноос гарчжээ. Хүн зүн зүгээр паникт болъя. Асна бас тэр хүний өөр тийм бас сүнснийхээ камер авсан. Сүнсний бичлэг мэдээд за одоо нэг пранк юм яа. Аас өөр сүнснүүд нас өөр компьютер дээр дээ. Сүнсний компьютер дээр үз. Бис. Ингэ шаах байж. Хүний ертөнцийн хамтаа аялцгаа. Схойшо. За бас дэлхийн та нар нөгөө очид битүүлэг одоо ингээд нөгөө юуд байгаа штэ газрууд тэр талаар тэр нөгөө Бермудын гурвалж ингээд ярьдаг штэ одоо Бермудын гурвалж одоо яг юу чинь одоо тэгсэн чинь ингээд яг Бермудын гурвалжтай нөгөө талд одоо Японы тэнцээ Dragon Triangle гэдэг нэг тийм байт юм бэл. Тэгээ тэн дээр болохоор би тэрний талаар зүгээр луугийн гурвалж гэж яг юу юм гэсэн чинь Бермудын гурвалж чинь бол амар орсон юуныхын ихэнх хувь ингээд ирэхэд жоохон алгуулчихдээ шүү дээ ингээд. Тэгсэн чинь Dragon Triangle дээр болохоор бас арай харьцангуй бага. Гэхдээ бас ингэж хөлөө гос алгуулжсэн гэдэг юм л. Би тэр шинжлэх ухааны тайлбар нь ийм хөөснүүд том аврах том хөөснүүд үүссэн гэж байгаа байхгүй. Гэтэ хөөс гэдэг чинь ингээд зүгээр юм бөмбөлөгтэй шүү дээ. Тэгсэн чинь амар том ингээ хөөс ингээд үүссэн гинэ одоо юм өрөөшг ч юм уу те энэс том. Тэнгуут ингээд нөгөө Бермудын гурвалжгийн чинь доороос ингээд хөөс ялгарлаа гэж бодлоо л та нэг агаар нь хүчлөрч одоо хаас чинь нэг юм аас гараад. Тэгээд дэлхийн онгосон ч юм Тий. билээ. Понг гэдэг нь нөгөө амар ингээд хөөс чинь ингээд агаар дээр ингээд дээш шууд ингээд дээшээ гарна шүү дээ. Уснаас өнгө юм чаа. Маа гараад агаар дээр гадар дээр дэлбэрлээ фак гот нэг ингээд нэг хонхроо үүсч уустай. Тэгэхээр гэж онгоснууд живлээ. Тэнгуут
агаарт явж байгаа зүйлс болоо шууд ингээд цохогдно гэж аахгүй. Онгоц чинь нисхийн тулд нөгөө нэг тийм angular moment гэдэг нэг тийм үсгдэг байхгүй. Тэгээ тэр нөгөө нэг ингээд хөдөлж ижил яг ингээд нөгөө синсний одоо ийм босоо байдаг. Тэгээ тэгэн гут тэрний агаарын салхиныг юм аачингууд тэрэн дээр ингээд сүрчдэг ч юм уу тий. Тэгээд ерөнхийдөө бол нэг тэгсэн ер нь тэр л одоо хамгийн одоо боломжтой тайлбар юм шиг байна. Гэтэ энийг бол бас тэр хавьд нөгөө нэг гурвалжинд яг тэр хавьд нөгөө нэг цаг агаарын хамгийн эрт хэцүү нөхцлүүд үүсдэг даалгын төрлөг мөрлөг ч юм уу. Эсвэл шуурм морох ч юм уу тий. Болдог болохоор бас ингээд тэр үеэр нөгөө нэг тэрүүгээр бас нөгөө нэг дэлхийн бүх маркетуудын нөгөө нэг онгоцнууд ингэж олноороо явдаг яг тийм үе тийм одоо огтлцлон ч юм уу тий. Яг тэр хэсэгт хүмүүс нөгөө нэг цаг агаар эвгүй байдал нанд үүсдэг. Тэгээд бас тэрнээс болоод олон онгоцсон сүйд. Гэхдээ нөгөө хүмүүсийн сонирхлыг татсан тулд амар нөгөө юу ярьд юм бэлээ л дээ. Тэр түүх нь юу болсон бэ гэсэн чинь нөгөө дээр үед нөгөө нэг ингээд энтгийн юу лээ нэг хэдэн далаачд яваад сургуу алгуулсан 70 жилийн дараа энтгийн далаад гарч ирсэн юмсан тий. Тийм одоо намайг баг байхад мэдээгээр тийм юм гарч ирсэн. Тэгээд тэр тухайн